Бичлэг хийгээд байгаа юм уу? Видео юм уу? Live юм уу? Архи, тамхи. Би нэг залруулга хийе. Миний баруун гарт байгаа бол электрон тамхи, а энэ бол кофе. Тэгэхээр та бүхэн амьдрал Хүүе, хүүе, юу вэ? Болиоч дээ тэр харваад л дуулаад явах юм ордон дотор нэрээ. Нэрээ хүй юу вэ? Хүс яваач ээ яана энэ ордноор дүүрэн ялгсан юм уу? Битгий ордонд барилдаад байгаач ээ. Хуралцуугаар би сэлээд байх юм аа. Йоо, нүл entertainment. Энэ ордон дотор том морь мартаа явж байгаа юм аа нэрээ. Юу вэ? Ядгүйгээр хуралдаад байгаа юм аа. Ингэх тусам би чангарна заа юу. Саац. Та нар одоо энд entertainment үзүүлж байгаа тэр бүлийн үд хүчний эвлийн соёлын төв ордон дээр тоглогдох Лавга боёо Аглуу нарын entertainment тоглолтыг очиж үзээч. Энд оюун тэр. Ахын нөгөө тайлыг заслаа руу хүргэж өгөх ёстой шүү дээ. За амжихаа байлаа заа юу. Ахын нөгөө сумын төв рүү баахан эм тариа хүргэж өгөхөд яарад байна. За. Та заслаа руу алхаа явчих. Заслаавын дарга чинь та хэдийг тосоод авна заа юу. Заагаад очих. Та ерөнхийдөө тийш явна. Тэр нэг жоохон төгөл байна уу? Төгөлч биш юм аа, нэг жоохон дэрстэй нэг юм уу? А тэр үү? Тэр нэг юм биш. Хаана вэ? Тэр харахгүй байгаагүй байгаа хараад байгаа юм бэ? Гурван махир ийшээ заагаад байгаа биз дээ энэ. Аа. Хаалган тавьчвал. За. За тэр нэг төгөл байгаа биз? Байна. За тэр төглийн чи баруун талаар нь ороогоо чанга хардан гарлаа чигээрээ хойш явлаа застаа байгаа заа юу. За. Тэгээ зам зуурч нөөе. Цагаан хувцастай хүн амьтан тааралдах вэ? Болгоомжтой явдсан шүү дээ. Яасан? Энэ авь чи гүйдэлтэй гэдэг байгаа шүү дээ. За. Чи тоглоогоорой. За. За баяртай дүүнэн. За баяртай. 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 Ард болоод уулзъя. Аа сүртэй юм ярина. Гурван. Баяртай. Баяртай баяртай. Манайхаа Аашаа. Нөө жолооч яасан бэ? Явчлаа. Явцсан уу? Бид нарыг өөртөө алхаа гинэ. Алхах юм уу? Тий. Алхах ямар ч чадахгүй биш. Биш манайхаа ойрд миний энэ далны голоор өвдөд их юм. Далны голоороо. Тий, яг энэ голоор нь. Чи архи уусан уу? Би уудаггүй шүү дээ. Тамхи татсан уу? Өө тэр чинь бүр үзэн яддаг. Хүүхэн эргүүлсэн үү? Ойрд эргүүлээгүй. Тэгвэл чи чинь гэгээрээ далны чинь завсраас далавч ургах гэж байгаа юм биш үү? Яг тоглоорой. Оо манайхаа бороо. Ямар гоё юм бэ? Бороо орж штэ арда. Янзтай. Юу орж ийна? Бороо. Юу бороо? Маруу чи орж. Юу гэж вэ? Үгүй яах вэ чи бороо газарт орно, газраас өвс ургана, өвсийг үнээ идэнэ, үнээний сүүгийг саана, сүүгээр нь маруу чи маруу чи орж байна. Аймар сэтгэж байна энэ аа. Бүр алсуураа сэтгэж штэ аа. Үгүй манайхаа энэ алтан бөгж орж байна арда. За яагаад? Үгүй яах вэ? Бороо орно, борооны усаар гол урсна, голын усаар шороо угаана, шорооноос алт гарна, алтаар бөгж байна, алтан бөгж орж байна. Йоо энэ бас аймар алсуураа сэтгэж байна. Манайхаа тэмээ орж байна. Бодохдоо тэмээ хоёр бодлоо өвсдөгөө. За яагаад? За мэдэхгүй чи. Яаж бороотой тэмээ болох юм бэ? Тийм. Энэ борооны дараа ямар шумуул гардаг юм бэ те? Ой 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 болиоч тэ. Наа шумуулаа битгий алаад бай. Наа шумуулны чи биеэр чиний цус гүйж байгаа. Чи хамаатан саднаа алаад байна. За юу гэж те? Цусан дөрлөө алаад байна. Үгүй энэ хараа. Инх чингээ нагад захан нисээ явчлаа. За юм аа нарийн. Хөөе манайхаа өчигдөр чинь над руу нэг танихгүй охин залгаад За. уулзъя гэв. За. Тэгэхээр тэгээ уулзъя. Хаана уулзъя гэсэн чинь оршуулгын газар гинэ. Гэхдээ тэр охин аймар тэнэг ирээгүй шүү. Чи очсон юм уу? Очсон. Чи бүр тэнэг юм биш үү? Тэ? Чамааг одоо тэнэгийг чинь гайхаж байгаа цаад чинь. Тийм шүү. Ямар тэнэг энэ одоо. За явах уу? За явъя. Явъя гэснээс би та нараас нэг юм асууя заа юу. За. Одоо ингээд тавуулаа цэргийн анги дээр очихоор баруун мөр түрүүлж алхаад марш гэдэг команд өгөхөөр яаж алхах вэ мэдэх үү? Мэдэхгүй. За би зааж өгье сураад ав. Номхон зогсож идэл баруун мөр түрүүлж алхаад марш гэнгүүт шууд баруун мөрөө урдаа гаргаад Одоо арай үгүй байлгүй дээ. Зөв. Мэдээч дээ. Чи бодлоо чигээрээ алхаад гэвэл бид нар чигээрээ алхах шүү дээ. Баруун мөр бүр онцолж шүү дээ. Баруун мөр түрүүлж. За баруун мөрний араас явах юм байна. Тийм байна. Тийм. За манайхаа нэг хүн ирж байна. Айгуу нөгөө бидний заславын дарга байх. Та нар ч одоо ямар хаашаа юм бэ? Тэнд зогсчоод даллаад байхад яагаад над дээр ирэхгүй байгаа юм? Харсангүй. Тэгвэл энэ хүн энд ирчээд даллахад яасан юм? Хараагүй л дээ. Далласаар байгаад өөрөө гүйгээд ирэх юм байна л да. Медамор. Нэртэйгээр нь хадаг яндар бариад золгочооч. Нэг их хүний амар мэнд асуусан хэн бэ чи одоо? Ард аюу шүү армийн цэрэг үү? Уулзах оюутан хүн л дээ. Цэрэг гуц өмсөөл жоохон гунтчлаа. За тэгээ хэдийд нь оюутан болж мандаад, хэдийд нь цэрэг болж гундаад аа. Нэг нүдэнд харагдаж сэтгэл тоногстол бүү халаач хамаа. Үүрийн таван чигээр хар нүдээ хуулан байж босоод өлийн элгэн дээр аян карантин ус залгичгаад үе олон хүмүүстэй автобусын дотор жигтэлцээд өглөөнөөс орой хүртэл өлийн явж байна даа. Болор цомд оруулчихмаар хэл яриа нь хөгжчихсөн бандуу та. Чи өдрийн халуун шөнийн хүйтэнд асгарах усан бороо исгэрэх цасан шуурганаар нүд цавчих эрхгүйгээр Монголынхоо амар амгалангийн төлөө хөлийн манаанд зогсож үзсэн юм уу? Барьж идэх нэ өлсгөлөн оюутнууд. Жагсаад. Амь нэгтээ шүү. Оюутан цэргүүд гэдэг байгаа биз? Оюутан гэдэг тодтголоо авчаа цэрэг болно шүү, залуусаа. Номхон. Зэрэгц. Та нар Монгол улсын хилийн застав дээр ирсэн байна. Одоо та нар ч одоо яагаад байна вэ? Надтай зэрэгцэж байна. Оо солиотой. Ингэж зэрэгцдэг. Орхи. Анхааралтай сонс. Номхон. Зэрэгц. Та нар чи яагаад байна? Орхи. За нөхдүүдээ. Ахмад тушаалтны өгч байгаа үүрэг даалгаврыг биелүүлнэ шүү залуусаа. Номхон. Зэрэгц. Дундаа. Өө яаж яана хөөе? Нэгийгээ дундаа оруулчлаа. Би дунд нь ороод зэрэгцсэн. Одоо олон жил ер нь шинэ цэргүүдийг хүлээж авсан та. Хэдэн шиг юм оюутан цэргүүдийг анх удаа л үзэж байна. За орхи. За өндөр намаа хурдан олоодохоо. За өндрөөс нам руу. Хамгийн намхан нь би. Та нар ч одоо өдөржин халуун наранд машин дээр яваад нарссан юм уу? Орхи. Чи тэр цаанаа очиж зогс. Тэгээ өндөр намаа хурдан олоодохоо. За. Хамгийн өндөр нь би. Чи чинь тэнд овоо өндөр байгаагүй лөө. Тэнд намхан байсан энд ч гэл намхан л байна. Чи одоо тэгээ жагсаалын бэлтгэл яаж хийх юм? Алхаад. Гүйгээд гэвэл яах юм? Газар хороо салхигүй байна л да. Орхи. Тэр цаанаа очиж зогс. Чи энэ дээрээ зогс. Өндөр намыг чинь одоо би л олж өгөх ёстой. Би нэг хэлсэн юмаа хоёр давтаж ярихгүй шүү. Юу гэнэ? Жагсаалаас гар. Би нэг хэлсэн юмаа хоёр давтаж ярихгүй гэж байна. Та сая хоёр давтлаа шүү дээ. Анхааралтай сонс. Би нэг ярьсан юмаа олон давтаж ярихгүй шүү. Яасан гинэ? Би нэг ярьсан юмаа олон давтаж ярихгүй гэж байна. Та сая зөндөө олон ярьлаа шүү дээ. Жагсаалтаа ор. Маргааш та нарыг нэг хал цэргүүдийн гарт өгөө санаа амаръя. Номхон. Зэрэгц. За болоо болоо. Хаашийн бэ? Зэрэгц гэхээр нэг сурамгай аргагүй тахийг аваа. Та нар чинь одоо юу гэж тушаая да? Баруун мөр түрүүлж алхаад марш! Би нарсчаад байгаа юм уу? Та нар ч одоо яагаад байгаа юм бэ? Баруун мөр түрүүлж алхаж байна. Тэгээд Гоо та баруун мөр нь яваад баруун мөрнийхээ араас явчихж байгаа байхгүй. Хүү. Баруун мөрөө түрүүлүүлээд араас нь өөрсдөө жагсаа явчихж байгаа юм байна л да. Ингэж алхдаг та нарт ер нь хэн зааж өгөөв вэ? Би зааж өгсөн. Лаг байна уу? Лаг юм аа, лаг. За баяр хүргэе. За баяр хүргэе шүү. Бас мэдлэгтэй аа. Мэдэхгүй юм гарвал асуугаарай заа юу. Та ч гэсэн асуувал асуугаарай. Хүү за. За залуу минь. Надад л нэг элдэв юм битгий заагаад өгчөөрэй дөө. За тэгвэл өөрийнхөөрөө л явахгүй юу? За нөхдүүд ээ. Циркт ер нь өөрийнхөөрөө дур дураараа явна гэсэн ойлголт байхгүй шүү. Бүгдийг тушаалаар гүйцэтгэнэ. Номхон. Зээ за болоо. Ёстой өөрийнхөөрөө л явахаас та. Сүүлдээ бүр юу гэж тушаахаа ч мэдэхээ байлаа нэр. Зүүн тийш эрг. Овоо та. Бас нэг зүүн тийш эргэхээ мэдж байгаа нь яамаа да. Зүүн мөр түрүүлж алхаад марш. Ой, хүү, хаач хой. Зүүн мөр түрүүлж алхаад ёстой гүйцэгдэхгүй явах нэ. Хүр зоригчвол газар ахлаа явчих юм байна л да. Оюун хатан цэргүүд ээ гэж ингэж агс. За болоо та нар гараа. Аашаа би хүний хийж байгаа болгоныг дуурайгаад ах юм. За нөхдүүд ээ. Та нар Монгол улсын хилийн застав дээр ирсэн байна. Одоогоор хилийн застав дээр байгаа цэргүүд амрах нь амраад хилийн манаанд гарах нь гарсан. Бид хэдээс өөр хүн энд алга. Ийш тийшээ тарж бутарж ганц нэгээрээ явахыг хориглоно. Бөөндөө нэг дороороо байх хэрэгтэй. Манай энд нэг тийм хий үзэгдэлтэй газар гэж ярьдаг шүү. Ялангуяа шинээр ирсэн хүмүүсийн нүдэнд янз бүрийн юм харагдаад эхэлбэл нэг дороо бөөндөө хамтдаа байсан дээр ойлгосноо. Хүний нүдэнд юу ч харагдаж. Чиний цаана хэн байна? Та нар энэ зургуулаа ирлээ. Өө тавуулаа. Энд байна уу? Энэ ч харин овоо цэрэг үү? Хий үзэгдлийг өчиглөн явуулчихдаг. За нөхдүүд ээ. Энэ хүн энд өнчин цагаан гэж байшин байгаа. Тийшээ хэзээ ч битгий зүглээрэй. Намайг энэ застав дээр ирсэн анхны өдөр хүүхэд маань аава энэ цагаан байшинд юу байдгийг бэ очиж үзье гэхээр нь нээрээ тгийгээ дагуулаа явсан чинь тэр цагаан байшинг очиж олж чадсангүй. Буцаж ирэх замдаа төөрч будлаад арайгийн застав дээр ирээд хүүхдээ унтуулаа явуулах гэсэн чинь хүүхэд маань унтдаггүй. Аава орон дор нэг хүүхэд орчоод намайг унтуулахгүй байна гэдэг юм та. Юу яриад байгаа юм бэ миний хөө? Орон дор нь хэн ч байхгүй штэ. Унтаад өг гэд ингээ харсан чинь орон дор миний хүүхэд хэвтэж байна. Аава та энэ орон дээр байгаа хүүхэдтэй юу яриад байгаа юм бэ гэдэг юм. Би бүр аль хүүхдээ авч унтуулахаа ч мэдэхгүй атсын шалаанд орж ирсэн. Нуруугаар хүрд ороод Цаашаа. Өнчин цагаан руу хэзээ ч битгий зүглээрэй. Тийшээ яваад эргэж ирсэн хүн ой санамжаа алдаад солиордог гэж ярьдаг шүү. Ойлгосноо? За. Хий юм харагдаад эхэлбэл бөөндөө нэг дороо байсан дээр. Юу нуураад байна? Зүрх, зүрх, зүрх. Хэний зүрх? Миний. Чи ч уул нь их л зоригтой цэрэг шиг харагдах юм. Цаагаараа бол үхэж гинөө. Үнэнээ хэлсэн чинь сайн байна. Маргаашнаас эхлээд та нарыг цэргийн амьдрал хүлээж байгаа. Өнөөдөр нэг бүгдээрээ оюутан цагаа зурсаад үзэсгэлэн зохион байгуулах уу? Тэгээ л та дарга, тэгээ л та. Тэгвэл дарга уг бүсгүйчүүд байсан бол гоё доо. Бас нэг бүжиглэхэд бас аа. Урамтай. Хилийн застав дээр ирчээд юу бүсгүйчүүд нэхэд байгаа юм бэ? Тэгээд чинь дундаа зогсож байгаа хоёр сайхан эмэгтэйг яах гээд байгаа юм? Аа? Юу аа гэж. Дулмаа над дээр. Дулмаа хаашаа хараад байгаа юм бэ? Дулмаа над дээр. Дулмаа над дээр. Нэрээ мэдж байгаа юм бол хүрээд ирэлтээ. Дулмаа болцсон. Ирина над дээр. Ириночка над дээр. Ирина зоригтой алх. Зоригтой алх л даа. Зоригтой алх. За ингээд нэрээ мэдж байгаа хоёр сайхан бүсгүй маань хүрээд ирлээ. Залуусаа хоорондоо танилцаад үзэсгэлгээ эхлүүлье. Би нэг ойрхон гарчаад хүрээд ирье. За. За, тэр тэгвэл хоорондоо бүжиглэдэг шүү дээ. Дарга тогтолцлоо. Яа яа. Мотор нь тасалсан байхаа. Магадгүй шүү аа. Түлхүүр ажилладаг байлгүй дээ. Манайхаа хэн бэ? Нөгөө орны дээр доор байсан хоёр хүн үгүй юу? Дарга урд хоёр бай. Хоёр ороод ирсэн. Биш. Биш. Доогуур, Доогуур. Доогуур дарга. Дарга өнчин цагааны хоёр. Хоёр ороод ирсэн байж тээ юм шулуун хиймтэй. Шулуун хиймтэй хоёр хүн урд чинь байна. Та нар ч одоо хил дээр ирчээд янз бүрийн юм хэрэглээд байгаа юм биш үстэй арай. Үгүй. Би та нарыг хоорондоо бүжгэл гэсэн байх аа. Хөгжим. Хоорондоо бүжиглээч ээ залуусаа. Үндэстнээ эхлүүл. Танилцацгаая. Манай заставын эмч сулагч хоёр. Сайн уу? Йоо. Өглөөнөөс хойш л бүр оюутан цэргүүд хэзээ ирэх юм бэ? Оюутан цэргүүд хэзээ ирэх юм гэж асуугаад байсан. Хамгийн гоё хувцсыг өмсөд ороод ирсэн байна. За, үеийнхэн залуус байна. Хоорондоо танилцаад үзэсгэлэнгээ эхлүүлье. Би хилийн манай эрхчээд хүрээд ирье. За, танилцъя хэн билээ? Бүжээ. Ирина. Боо ямар. Дарга нь Ирина гэдэг нэр өгөөд. За, оюутан цэргүүдээс аялууны мэндчилгээ хүргэе та нар. За юу. За. За бүс охидуудаа ингэнэ. За. Одоо гэрт байдаг гарын доорх материалаар ирсэн зочдоо хэрхэн уйдаахгүй байх вэ гэдгийг харуулна за юу. За. Энэ жишээ нь одоо жимсний таваг байна. Энэ нойлын бөгдөөс гаргадаг юм байна. Энэ хүүхдийн тоглоом бөмбөр байна. За юу. Оо, ямар хөөрхөн юм бэ? Ой, ямар хөөрхөн юм бэ? Эй! За ямар байна? Гайхалтай. За, бүсгүйчүүдэд зориуд аа манайхаа үйлчлэг Сайн байна уу? Сайн байна уу? Би хамт бүжиглж болох уу? Болдоггүй яах вэ? Аа, баярлалаа. Шинэ цэргүүд те? Тий, шинэ цэрэг. Аа, намайг Уянга гэдэг. Уянга. Аа, би эндхийн хилтэй. За, за. Хөш, би чамайг гэртээ нэрээ хоолнд уриад чи ирэх үү? Очно штэ. Ямар хоол идмээр вэ? Оо цадчихвал хамаагүй. Юу ч яадгийг их л байлаа. За. Чи их хөөрхөн юм аа. Баярлалаа. Би чамд ёстой ухааны алдтал дурлаж байна. Угаасаа ухаан муутай юм шүү. За юу гэж дээ? Ингэж чамайг хэн гэдэг? Отгоо. Өө тийм үү? Тий. Манай дүүгээс Отгоо гэдэг шүү дээ. Өө тийм үү? Танай дүүг чи ингэдэг юм. Аа? Аа? Манай дүү хэн гэлээ? Харин би мэдээ. За за за. Сайн уу? Сайн. Чам Facebook байгаа юу? Байгаа. Instagram? Байгаа. Twitter байгаа юу? Байгаа. Хөөе, найзлаг байгаа мó? Хаанаас таттээ? Мэддэггүй мó заставаас татаж авдаг штэ. Чи бид хоёр бүжиглээд байна уу, барилдаад байна уу? Барилдангаа бүжиглэнэ дээ. Хөөе, би нэг юм асуух уу? Тэгээд ч. Түрүүнээс хойш хараад исэн чинь танай тэр хоёр найз чинь ганц ганцаараа бүжиглээд байх юм. Ядаж хоорондоо бүжиглэхгүй. Хоорондоо юу гэж байгаа юм? Хүнтэй л бүжиглэж штэ. Байхгүй дээ ганц ганцаараа биш. Болоороо застав эмч сувилагч хоёртой. Хөөе, ямар сонин юм бэ? Заставын ганц эмч чинь биш дээ. Тэр хоёр эмэгтэй алга уу урт үстэй. Хөш, та нар чи арай хийн үзэгдэлтэй бүжиглээд байгаа юм шиг үстэй. Юу гэж байгаа юм бэ? Яана би нэг л хайгаа явчлаа. Чи намайг гэрт хүргээд өгч. Хамаа. Надад ч аягүй эвгүй санагдаад явчлаа. Хаана гэр чи хаана? Ойрхон өнчин цагаан. Ойрхи. Байр бариндаа. Дарга өнчин цагааны эгч дүү гурав ороод гарлаа сая. А биш. Нэг нь нөгөө хоёр бол биш. Тантай бүжиглэдэг бол биш. Та бүжиглэсэн шүү дээ нэг нь тий. Би хэнтэй ч бүжиглээгүй шүү дээ. Би зүгээр өөрөө өөртөө ганцаараа л бүжиглэсэн шүү дээ. Өө дарга болдоо та танилцуулсан шүү дээ. Би та хоёр руу заагаад эмч сувилагч хоёр гэж хэлээ ёстой. Өө тэгвэл бүр өнжин цагааныхан бүлгээрээ орж ирсэн юм лээ. Энд гадны хүн байсан юм уу? Байсан гурван эмэгтэй гурван. Энэ байж байгаа ийшээ явцсан. Та нар эндээс хаашаа шивтэн яваарай. Би ойрхон гараад хүн байна уугүй юу харчаад байя. Манайхаан юу болоод байна? Аа? Уг нь цэргийн анги чинь танкийн анги, их бууны анги гэж байдаг үстэй. Чи одоо аймшгийн анги юм уу юу юм бэ? Би биднийг ойрхон байя найзуудаа. Хөөш. Нөгөө оюутан цэргүүд мөн үү? Тий. Та нар чи хайч юм алга болчих юм. Зам дээр өчнөө үлдэн шүү дээ. Байдаггүй. Тэгээ нааш зураг гараасан чи энд одоо бүжиглээд байгаа юм уу? Яагаад байгаа ингээд тавуулаа манаргаа зогсож байгаа юм. Тавуулаа. Тий. Наймуулаа байсан шүү дээ. Юу яриад вэ? Та хэн бэ? Би заставын дарга нь байна. Сая бид нарыг заставын дарга гэдэг бол тосч аваад байж байгаад ийшээ явлаа. Юу заставын дарга? Ийш явсан юм уу? Юу яриад байгаа юм бэ? Энэ застав чи ганцхан дарга байж. Би юу вэ? Ийш явсан юм уу? Тий. Ямар учиртай юм бэ? Чи аль нь дарга юм бэ? Юу болоод байна манайхаан? Бүр аль нь дарга битгий хэл аль нь хүн бэ гэдэгтээ тулаад биш юм. Буцъя найзуудаа хагаад байна. Энд гадны хүмүүс харагдахгүй л байна даа. Сая өөрийгөө нэг хүн би заставын дарга байна гэж хэлээд ийшээ явлаа. Оо хоёр нүрээ ирлээ. Тий. А? Хоёр нүрээ ирлээ. Дуудчих. Битгий яв. Наад дуу хоолойг чинь би бас сонслоо. Нааш. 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 Одоо ерөөсөө энэ даргадаа л итгэе. Анхааралтай сонс. Би энд 200 жил амьдрахдаа гадны хүн хараагүй шүү. Дарга! Дарга тэнд 200 жил амьдарсан хүн байна. Юу 200 жил? Ямар сонин юм бэ? Би 800 жил болоход нэг ч хүн хараагүй. Худлаа худлаа тоглосон тоглосон. Чи хаашаа гүйж Бага жил дээр өнгөөж. Би яддаг юм дээ. Ийшээ зогс. Та яг дарга мөн үү? Мөө. Хүн мөн үү? Та нар итгэхгүй намайг бариад үзэлтэй. Оо хүн байна манайхаан хүн байна. За илүү застав алхаад марш. Юу болоод байна манайхаан? Хайран оюутан цэргүүд хичнээн сайхан хөгжилтэй байж байлаа. Та нар наашаа шавж байхаар тэр заставын даргыг төөрүүлчихэж болсонгүй юу? Болсонгүй. Одоо ингээд ойрын хэдэн жилдээ амьд хүний бараа харахгүй. Хэдүүлхнээ хээр талд хэдэн биенийгээ хараад зогсож байгаа юм дээ. Энд хүмүүс байна уу даа? Нээрээ хүмүүс байна уу даа? Үзээч. Хүмүүс байна! Хой. Яава. Хой. Хүй. Байж л тань тоо алдуулах гээд байгаа юм. Энэ алдуулчлаа. Наадах чи одоо шат руу шүүг нь боддог юм бэ? За энэ угаасаа би гар хүрээгүй юм чинь дутаагүй байх. Мә ёо ямар азар та хоёрын мөнгийг үрж эхлээгүй байсан юм бэ? Ах нь өстө баларх гэж штэ. За юу болов? Үгүй ингэлээ. Нөө сая Оросын зүүн билгийн тулааны ялагч Жулия Ванг штэ тий. Тэрэнтэй ах нь интернетээр холбогдоод. Тэгээ та ахиад нэг зөн чи өөр дээрээ нэмээд ингээ хоёулаа болоод манай Монголд ирээд хүн амьтан үзэж хараач. Би тэгвэл энэ хавьд бас юм зохицуулъя гэд. Тэгээ би зуучлаад. Хүү хүмүүс чи өстө интернетээр надтай холбогдоод үзүүлье харуулъя гээд ингээд бөө мөнгө над дээр овоороод тэгсэн чинь нөгөө хоёр зөн чинь ирэхээ болиод ах нь ингээ бусд мөнгө хүмүүсийнхээ мөнгийг буцаагаад тараагаа явж байна. Хөөе. Наадахыг чи мэдэж штэ. Тэгэл мөнгө өгсөн штэ. Яагаад ирээгүй юм бэ? Ирэхгүй байна, ирэхгүй байна. Аа тийм штэ. Яагаад ирээгүй юм бэ гэхээр манай Улаанбаатарын утаанаас айчлаа. Одоо тэндээс үзсэн юм уу яасан? Ямар ч байсан наад Улаанбаатар чи айгүй утаатай байна би очихгүй гэдэг чинь. Тэгэхдээ ах нь юу яаж байгаа? Бас мессеж бичиж байгаа. Холбоотой байгаа за юу. Хэрвээ дулаан орохоор энэ тэр нааши ирэхээр болох юм бол би та хоёрын оочрыг ахиад урагшлуулъя за юу. За тэгээрэй ахаа за юу. Та хоёр Алга болчих уу? Үгүй. Мөнгөө байлгаж байгаарай. За. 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 Ээ миний найз. Чамайг бүр түрүүнээс хойш бид хоёр бүр зөндөө ажиглаж харлаа. Чи бүр хүмүүсийг дуудаж ирээл тэгэл мөнгө төгрөг өгөөд явах юм аа? Аа? Үгүй. За нэг ийм учир байна. Маргааш ихэд би нөгөө банкнд лизингээ төлөх хугацаа болчоод байна. Маргааш надад мөнгө хэрэгтэй байна. Лизингээ өгчөө би нөгөөдрөөс чамд мөнгө олоод өгчээ. Хөөе. Тийм байхгүй. Үгүй тийм юм байхгүй гэж за чи мөнгөтэй байж чинь арай унжих. Найз нь цалингаа хийцэн байгаа. 2 хоног бүр цалингаа хийчихэд гэртээ ч очиж чадаагүй явж байна. Үгүй найзууд хар даа би хүнд мөнгө өгөөд байгаа юм биш. Хүнээс авсан мөнгөө буцаагаад өгч байна. Найз нь сая Оросоос хоёр зөн билэгч Монголд авчиръя гэсэн чинь хүмүүс надад айгүй их мөнгө өглөө. Нөгөө зөнчид нь ирэхээ боллоо. Би хүмүүсийн мөнгийг буцаагаад өгч байна. Одоо нэг айлын мөнгө үлдсэн байна. Тэр айлын мөнгийг өгчих юм бол энэ асуудлаас ингээ хэл хамгүй салъя. За тэр нэг ганц айлынхаа мөнгийг чи надад өгөөч. Би маргааш хөөе. Миний зээлийн түүх балархах гээд байна. Би ой ой байж. Сүрэлт юу гэнэ гаднаас яасан гэнэ тодорхой хэрэгтэй юу гэнэ? Зүүнч авчир гэсэн. Зүүнч авчирсан. Тий. Авчирна гэсэн ирээгүй. Тий. Тэгээ нэг айлын мөнгийг өгөөгүй байгаа маань те. Ямар зүүнч? Ягаав Жулия Ван гэх. Аа нөгөө зүүн бэлгийн тулаан нэвтрүүлгэд ороод түрүүлдэг Жулия Ван гэдэг нэг өндөр хүүхэн мөн үү? Нэг цагаан үстэй өөрийгөө шулам гэдэг өндөр. Тийм үү шүү дээ. Өндөр гоё хүүхэн байдаг штэ. Мөн мөн. За надад ястаа мэргэн санаа төрлөө. Чи бид гурав дунд Жулия Ванг вэ штэ. Сүрэлтөө. Лхагваг Жулия Ванг шиг хувцаслаад тэр айлынхаа тухай мэдээллийг чи Лхагвад хэлээд өгч. Лхагва орлоо, ганц хоёр юм ярьлаа, мөнгийг авлаа, гурвуулаа хуваалаа. Тэгээ л та. Тэнд юусоо эхнэр нөхөр хоёр байдгийг би мэдээллийг өгье за юу. За тэг. Гэхдээ би хоёр зөнч гэсэн юм аа. Чи нэг зөнч нь болчих. Надтай адилхан зөнч үнэхээр байдгүй. Би тэр зүүн бэлгийн тулаан нэвтрүүлгийг чинь үзсэн. Ёстой байдаг. Байж та. Чамтай адилхан нэг зөнч байна. Ямар? Болгарын зөнч Ванга юм га. Ванга! Тийм шүү дээ, нөгөө алс ирээдүйн бүх юмыг зөгнөөд хэлсэн. Хэлсэн зөгнөлүүд нь бүгд дараалан биелсэн. Хараагүй болсон сүүлдээ бүр ингээ сохорцсон нэг эмээ байдаг шүү дээ. Ванга гэдэг. Тий. Нэг хар алчууртай Ванга эмээ гэх тийм ээ. Хамаа алга мөнгө олж явбал одоо юу ч болсон хамаагүй за юу. Тэгвэл тэр айлд очих уу? Очъё л доо. Би та хоёрт мэдээллийг нэг ор за юу. Явъя. Хамаагүй юм ярихгүй шүү. Яана цаг болсон биз дээ. За гэр орноо сайхан цэвэрлсэн, Огийн хоолоо хийж байгаа. Юу дутаагаа болоо нэг л сандраад байгаа чинь. Ямар аймар сандарч байна. Хүй. <laughs> Чи ч одоо хүн сандарч байгаа чи яасан аймар тайван явж байгаа юм бэ? Чи харин өөрөө яагаад сандраад байгаа? Үгүй тэгэхгүй яа юм бэ ханиа. Манай гэрт Оросын зүүн бэлгийн тулааны ялагч Жулия Ванг ирэх гээд байна. Тэгэл яг тэр хүн чинь орж ирээд л тэгэл үзэж хараад хэлж яриад гарна үсттэй. Чи битгий сандраад бай. Чамайг сандрахаар би бас сандрах гээд байна. За. За тайвшрээ. Ой хараа. Аа. Юу яа тийм үү? Тэр хүн чинь ерөөсөө ингээд хүнийг харж байгаа бүх юмыг шууд хэлэх үү? Тий, нэг хараад нэвт шувт хэлнэ гээ одоо. Яана ямар аймар юм бэ? Чи юунаас найдیں? Аа юу хоёулаа тэр хүнээс чи юм асуухдаа тус тусдаа өрөөнд асууж болох уу? Болохгүй. Заавал хамт асууна. За тэгвэл баларх юм байна даа. Саяны нөгөө миний нэг хориодож ирсэн 5 дахь өдрийн хорионы явдлыг хэлэх болов уу? Шууд л хэлнэ штэ. Аа чи нээрээ архи үнэртүүлээд ирсэн те? Тэр чинь би асуух юм байна. Вэ тэрий чи хайраа би чамд өөрөө хэлсэн штэ. Найз нартайгаа нэг ганц нэг 100 татсан гэд. Тэр нөгөө хэний Батагийн эхнэрийн найз Цэцэгмаагийн талаар хэлэх болов уу? Яна. Юу Цэцэгмаа вэ? Аа нөгөө юу яасан штэ нөгөө Батагийн төрсөн өдөрт хоёулаа очисон чинь эхнэрийнх нь найз гэдэг нэг хүүхэн чиний хажууд ойрхон суугаад тэрийг л ярьж байна. Чи ер нь их сонин байгаа шүү. Шинэ машинтай болоод шинэ жолооч аваад удахгүй намайгаа соличих юм биш үсттэй та. За юу гэж тэ хайраа би бүх юмаа шинэчилсэн чи чамайгаа шинэчлэхгүй штэ. Чи л өөрөө хуучраад байгаа болохоос. Яг нот. Ногүй. Эртээд би утсыг чинь үзээд мессежин дээр нь юу байсан гэж хайраа чамайгаа үнсье. Чи бол хамгийн дур булаан бүсгүй гээд нэг эмэгтэй рүү бичсэн байсан. За наадах чи ёстой надад ямар ч хамаа байхгүй шүү. Үгүй яагаар хамаагүй дээ. Чиний утас юм байгаа зү. Би яаж мэдчих тэгээ надад ухаалаг утас чи ухаантай юм болохоор өөрөө карманд явж байгаа л бичсэн байлээ шүү. Ямар аймар ухаалаг утас вэ? За хайраа чи битгий намайг хардаад байл даа. Чи битгий худлаа яриад бай, хүүхэд хуурж байгаа юм шиг. За хайраа хоёулаа одоо маргалтгаа больё. Одоо сайхан юм ярья. Энэ жил хайрын улс төрд хүчүүлээд гарчих юм бол хоёулаа сайхан амьдарна шүү дээ. Тийм ханиа нээрээ гоё. За яг уу. Тэгэхдээ харин нэг л юманд их санаа зовж байна. Юунд? Ямар ч боловсролгүй хайрын улс төрд гараад зүгээр болов. Чи 40 40-өөс сургуульд сурч исэн гээд тий. Тий сурч исэн. Тэгээд Би тэгэхдээ чамд сурч исэн л гэж хэлсэн болохоос төгссөн гэж хэлээгүй шүү дээ. Дандаа сурж байгаа тал дундаас нь хаячихдаг юм чи яах юм? Энэ олон жилийн турш намайг хуурсан юм уу тэгээд чи? Харин чамайг битгий хэл Монголын ард түмнийг хуурах гэж зогсож байна. Хүн байна уу? Ор ор. Орох уу? Ой ханаа ирлээ. Аа яа яа яа. Үгүй ма азтай хүмүүс цаанаас өөр юм. Гялалзаад шал өөр харагдаж штэ. За ингэсэн. Нөгөө хоёр зүүн бэлэгч маань ирэхгүй гэж байгаад ирэхээр болоод. Тэндээс одоо үзсэн юм уу яасан? Өө Монголд ёстой нэг айлыг үзэхгүй бол ёстой болохгүй байна гэх. Тэгээд тэр нь танаах болж таараад үгүй. Заашгүй. Ерөөсө танаахыг үзчихэл явахаар боллоо. Буцахаар болсон. Уучлаарай би нэг найзаагаа дуудсан штэ. Үй өөр хүн үзэж харахгүй. Ханиа нөгөө Отгоо нөхөр сүдэртэй болсон гэсэн бөө поривлээ тэрийг асууя гэсэн байхгүй юу? Тэгээ хайраа би энэ хүнд чи айгүй их мөнгө төлж байгаа тэр Отгоо чи мөнгөтэй юм уу? Өөрөө мөнгө төлнө үү? Мөнгөтэй. Тэр хүн нь бол мөнгөтэй л юм байна л даа. Уг нь мөнгөтэй юу? За би яг хуу зөнч нартайгаа бас ярилцъя. Үзэх нь үү яах нь? За. За тэгээд мөнгө ярьсан дээр нэг юм ярьчих. За. Одоо нөгөө тэр хүмүүс чи ирээд эхнэр бид хоёрын асуусан асуултанд буруу зүрүү хариулаад сэтгэл санаанд жоохон нийцэхгүй байх юм бол би өөрт чинь төлсөн мөнгөө буцааж авна шүү. За юу тий. Хоёулаа угаасаа тэгж ярьж тохирсон шүү дээ. Тэгэхдээ гайгүй байх уу гайгүй байх тий. А тэгээ бас нэг юм байна. Би тэр хүмүүсийг чинь ерөөсөө зурагтаар л харж ирсэн болохоос яг ингэж нүүр тулж уулзаж үзээгүй. Тэгээд нэг бас нэг сайн итгэж өгөхгүй байна заяа. Тийм болохоор үнэхээр одоо мэддэг юм уу үгүй юм уу гэдгийг шалгах үүднээс ганц хоёрхон амархан юм асууна шүү за. Шалгаад байгаа юм уу? Яагаад байгаа юм? Тий, шалгана. Яахын хөөрхийг шалгаж малгаж. Юу хөөрхийг? Тэрийг та нэг хөөрхий гээд ах юу гэдгийг. За тийм ээ, тийм тэр мундаг хүмүүс одоо тий. Тэгэхдээ бараг манай зөнч нар та хоёрт бараг асуух асуулт үлдээхгүй болтол чи одоо хэлчих байлгүй дээ. За. За их хүндэтгэлтэй байгаарай заа юу. За. Ерөөсөө танайхыг үзчихээд л тэгээ шууд Солонгос руу ниснэ. За. Айгу тийм оочир дараал ихтэй байгаа. За одоо ингээд би танай гэрт өрье. Ингээд би танай гэрт өөрийгөө шулам хэмээн нэрлэсэн Оросын 15 дахь удаагийн зөн билгийн тулааны ялагч хадагтай Жулия Вангийг би урьж байна. Ну, здравствуйте, дорогие монгольские друзья. Хөөе. Хэлийг ойлгодоггүй. Тий. Яасан? Хэлийг ойлгохгүй байна. Наа чи ямар хэлээр ярьдаг билээ хөөе? Оросоор яриад байна. Ну, хорошо, что мы здесь встретимся. Зүгээр монголоор яриач монголоор. А, на монгольском языке, да? Тий, та монголоор ярихгүй юу? Ну, хорошо, попробуем. На монгольском. За зүгээр монголоор ярьчих дөө. Оо, шууд ингэ ярьчихдаг юм уу? Төгс хүн шүү дээ. Гайхалтай. Цус сорогч 2 3 цус сорогч мэдрэгдэж байна. Чи энэ Монголд ямар юмны цус сорогч байдаг юм бэ? Тэд нар чинь л ийм аймаар аймаар юм ярьдаг үсттэй. Аа, аллага. Аллага мэдрэгдэж байна. Тэнд ч гэсэн бас аллага мэдрэгдэж байна. Энд бас аллага болсон байна. За чи хөөе. Хамаагүй юм ярьж байж наад яриандаа чи өөрөө ороогдов доо дараа нь. Чи ингэж ижил итгүүлж үнэмшүүлэх хэрэгтэй үсттэй. Аа, цус сорогч. Цус сорогч мэдрэгдэж байна. Уучлаарай, та цус сорогч гэж юу яриад байна? Шумуулаа, шумуул. Хоёр, гурван шумуул. Цус сороод яг энэ ханан дээр буусан байна. Хойноос нь элдэж яваал пад. Хөөрхий шумуулууд чарлаа л явсан байна. Шумуул чарлана гэж ямар юм байдгийг? Би мэдэрч байна, мэдэрч байна. Над мэдрэгдээд байна. Аа, юу тэнд та юу мэдрэв вэ? Тэнд ямар нэг юм болоогүй дээ. Харин тий. Тий. Тэнд болсон л байсан даа. Яг энд. Яг энд. Аллага болсон байна. Энэ байшинд урд нь өөр хүмүүс амьдарч байсан байх юм. Оо, үгүй. Энэ байранд шинээр нь эхнэр бид хоёр орсон юм. За тэр олон юм ярьж байгаад одоо ороогдож байгаа байхгүй юу? Яаж яхад битгий доёг доёг гээд хоёр тийшээ холхиод айл та чи. Аа, энд яахын аргагүй л урд нь өөр хүмүүс амьдарч байсан байна даа. Харь хэлтэнгүүд мэдрэгдэж байна. Барилгачдаа, барилгачид. Одоо энэ тансаг байшинг ямар хүмүүс барьсан бол оо? Оо, энэ хятад барилгачид барьсан. Тэд нар барилгаа барих явцдаа яг энд амьдарч байсан байна. Аа. Хавханд орсон хулгана. Пад. Хулганы үхэл аллага гэж харагдсан байна л даа. За. Энэ байшинд эрэгтэй, эмэгтэй хоёр хүн амьдардаг юм байна. <laughs> За, ёстой уучлаарай. Та энэ удаад буруу хэлчлээ, алдчихлаа. Энэ байранд гурван хүн амьдардаг. Эхнэр бид хоёрын нэг дүү охин хамт амьдардаг юм л даа. Чи ямар түргэн амтай залуу вэ? Аа? Одоохон хэлэхийн хооронд чинь л бас дээр нь та хоёрын дүү охин чинь амьдардаг юм байна гэж хэлэхийн хооронд чинь л та алдчихлаа гэж далжганаад ах юм чи ч одоо. Оо, за уучлаарай. Аа, тэр дүү охин маань эхнэр бид хоёрын яг хэнийх нь дүү вэ? Та тэрийг хэлээч. Одоо. Хэнийх нь дүү юм бэ? Яана найз нь тэр дүү охиных нь талаар юу ч мэдэхгүй шүү дээ. Юу ярьж байгаа? Чи ч одоо мэдээллийг мэдж байгаа гэж чи нааш нь авчраа өстэй. Харин тийм ээ. Ой ой. Юу ярьж байгаа юм чи? Хэнийх нь дүү юм бэ? Би мэдэхгүй шүү дээ найзаа. Одоо тэгээ яхаа хэдий болтол би ингэж гараараа хүн маажих гэж байгаа юм шиг ингэж зогсох юм. Аа, чиний Өө үгүй ээ. Бас л алдсан. Манай эхнэрийн дүү. Чи ямар түргэн амттай залуу вэ? Үгүй чи хэлэхийн зууртал бас л алдчихлаа л гэл инээгээл ах чи одоо. Чиний эхнэрийн дүү байна. Надаа мэдрэгджээ штэ. Аа, за. Уучлаарай. Уучлаарай. За одоо тэгвэл нэг асуулт байна. Тэр дүү охин яг хэдэн настай хүн байна? Та тэрийг л хэл дээ. Хэдэн настай хүн байна? Яана найз наад хүн чинь шалгана гэсэн одоо тэр шалгалт нь юм байна даа. Хэрвээ наадахаа чи хэлэхгүй бол мөнгөө буцааж авна гэсэн. Чи тэгээ юу ч мэдэхгүй бол юугаа ирсэн нааш нь дагуулж ирсэн юм бэ чи ч одоо. Хамаг мэдээллийг өгнө гэж нааш нь дагуулж орж ирээ үсттэй. Ярьшиг зүгээр худлаа үзэж байгаа царай гаргаж байгаад ухраад гараа явчих юм уу? Тэгж болохгүй тэгвэл бүгдийг буцааж авна гэнэ штэ. Тэгээ одоо хэдтэй гэх юм бэ? За чи өөрөө л арга л. 19. Үгүй ээ, үгүй. 19-д бүдэрч унсан юм байна. Тий, нээрээ бүдэрч унсан штэ. Тэгсэн гинэ. Өө би таачлаа штэ. Оо за. Би сая таачлаа. Тэглээ штэ. Аа. Аа. 21. Үгүй ээ. 21-тэд их гунигласан юм байна. Яг анхны хайрандаа хаягдсан. Тэгсэн гэж. Өө би үзээд нь штэ. Оо юу вэ? Надаа шууд нэг юм мэдрэгдээд байна. Оо нээрээ. Манчкан шууд хараад байна штэ аа. Сайн байна, сайн байна. Тэр охин 23 тай. Үгүй ээ. 24. Үгүй ээ. 5. Биш ээ. 6. Яана дөхөөд байна. 27. Үгүй нэгийг нэмвэл яг таалаа. Тэр охин 28 тай юм байна. Оо. Та үнэхээр мэддэг юм байна. 28 тай гэж яаж мэдэв ээ? Би зөн бэлэгтэн болчихжээ. Оо за. Үгүй найзаа. Чи мундаг байгаа биш юм байна. Цаад хүн чинь мулгуудаа байгаад байгаа байна. Үгүй. Хөөе надад шууд юм мэдрэгдээд байна хөөе. Яшгаа. Би үнэхээр яг нэг юм үзээд хараад мэдээд хэлээд байна. Тэнгэр бурхан минь баярлалаа. За баярлалаа. Үгүй нээрээ чи юм асуувал асуугаарай чи за юу. За хөөе битгий царцаад байгаарай хөөе. Надаа нэг асуулт байна. Боловсгүй яах вэ? Энэ 2016 оны сонгуулиар миний нөхөр гарах болов уу? Чиний нөхөр чинь Би Аа. Уучлаарай бүсгүй минь. Нөхөр чинь гарахгүй юм байна. Их их мулгуу хүн байна штэ. Мулгуу гэж чи хэлээ үстэй. Тэгээд тэрийг чи эхнэрт нь хэлээд байхдаа яадаг юм? За би таныг үнэхээр биширье. Та үнэхээр мэддэг юм байна. Намайг мулгуу гэж яг хэллээ шүү. За. Би чинь намайг бүр шүтэн биширчлээ штэ. Үгүй нээрээ. Цаад хүн чинь бүр супер мулгуу хүн байна. Үгүй. Үнэхээр надад нэг юм мэдээлэл орж ирээд байна. За болтугай. Нээрээ. Уучлаарай. За дахиад нэг асуулт асууя. Бололгүй яах вэ? Би нэг хөөрхөн хүүхэдтэй болмоор байгаа байхгүй юу? Тэгсэн чинь Улаанбаатарын утаанаас болоод болж чаддаггүй. Энэ Улаанбаатарын утаа хэзээ арилах юм бол оо? Энэ ч одоо юу хамаагүй далийн юм асуудаг хүүхэн бэ? Энэ хотын утаа хэзээ алга болохыг би яаж мэдэх юм бэ? Утаанаас салгана гэсэн дарга нар нь юугаа ч хэлж мэдэхгүй байх чинь би одоо хэдэн он гэх юм? Хэдэн он гэх юм? Одоо мэдэхгүй миний найз мэддэг болсон юм чи үзэл хэлчихгүй юу да. За. Хэд гэх юм бэ чи? За тэгэл 40 50 гээл багцаалдаад л хэл. Тийм хол уу? Тэр бол бид нар утаанаас салахгүй мүү? Тэгж хамаагүй худлаа ярьж чадахгүй. Тэрэнд орвол зүгээр жинхэнээсээ үзчихье. Яшиг. Чи ч одоо яаж ийнэ язга татах хийгээд хүй. Зүгээр үү хүй. Юу ч орж ирдэггүй. Үгүй чи юу ч юм чи юу орд юм бэ чамд? Түрүү нэг юм багцаа орж ирээл байсан юм даа. Бүсгүй минь нэг юм хаалт байна. Аа? Пэг саад нэг юм хаалт байна. Хэн нэгэн хүн надад хаалт тавьчихсан юм шиг байна. Ерөөсө болж өгдөггүй. Аа, хаалт хийсэн үү? Аа, аргагүй. Зөнчинд бас бие биендээ хаалт тавих тохиолдол байна л даа. Тэгвэл одоо би хадагта Жулия Вангад хаалт тавьсан тэр эрхэм хүнийг би оруулъя. Тийм ээ, тэр хүн бол Волгарын зөн бэлэгч Ванга юм аа. Ванга! Энэ ямар олон хүмүүс байна вэ? Суугаа явчих чинь алив энэ гар дээр байгаа хүн бас суудлаасаа бас энэ хүн сууж байна уу? Босоороо. Та Одоо бас бос бос санаа зовох зүйлгүй бос бос. Хоёр хүн байна уу? Бос бос зүгээр санаа зовох зүйлгүй. Энэ хоёр их сайхан амьдарнаа. Алив энэ хүүхэд байна уу? Өрг. Байна. Энэ хүүхэд байна уу? Өрг өрг. Дээшээ өргөөрэй. За өрг. Энэ хоёр хүүхэд түр барих хүүхдүүд байна даа. Сайхан энд байгаа хүмүүс их сайхан амьдарнаа. Бүгдээрээ их сайхан. За. За боллоо. Баярлалаа. Энд юу хаалт байгаа юм бэ? Энд хаалт байна дээ. Бабушка моя. Жули. Я здесь. Жули. Ямар сайхан учрал вэ? Жули, Жули. Ванга. Эмээ минь та ямар сайхан юм бэ? Энэ цонхны цаана цугласан хүмүүст аз жаргал сайн сайхныг ерөөгөөл зөгнөөл. Буянтай сайхан хүмүүс байна. Сайхан. Уучлаарай, би нэг асуулт асуусан шүү дээ. Энэ Улаанбаатарын утаа хэзээ арилах юм болоо гэд. Жули хариул. Үгүй надад нэг юм хаалт бий. За би хариулъя. Юу гэнэ? А Улаанбаатарын утаа хэзээ арилах юм болоо? Улаанбаатарын утаа юу? Тий. 100 болохоор арилнаа. За. Зүгээр 100 болохоор зүгээр цэлмээл явчихна зүгээр. За утааг мартана. За явъя. Одоо явъя. Толгой эргээд нүдээ анихаа. Сайхан юм бэ за. Баярлалаа. Би өнөөдөр ийм сайхан эмээтэйгээ энд уулзсаных. Тэгээ бас дээр нь энэ зочломтгой сайхан Монголын ард түмэнд хүрэлцэн ирснийх бид хоёрын зүгээс намайг хүмүүс ярьдаг юм л даа. Эхээс төрөхдөө уйлж биш дуулж төрсөн гэж ярьдаг юм. Ингээд Монголын ард түмэн та бүхэндээ бид хоёр аз жаргал сайн сайхныг ерөөгөөд аз жаргалын шуухай дуугаар ая дууны мэнд дэвшүүлж байна. Аа, гайхалтай. Зөнч нар маань ая дуу барих нэ. Баярлалаа. Баярлалаа. За ингээд одоо зөнч нар маань буцлаа. Баярлалаа, баяртай. За явъя. Уучлаарай Жулия Ванг. Өөрөөс чинь манай эхнэрийн дүү охин юм асууна гэсэн юм аа. Тий. Оги. Амжихгүй. Онгоц Ирээдүйн нөхрөө асуугаад авцаа. Одоо хүн үзэхгүй те. Сайн байна уу? Здравствуйте. Танаас юм асууж болох болов уу? Пожалуйста. Би ганц бие юм л даа. Тэгээд би Заяаныхаа ханыг асуух гэсэн. Бүсгүй минь надад ойртооч. За. Битгий ай. Намайг тэвэр. За. Ямар сайхан. Надаас хүмүүс шулам гээл айгаад байдгийн. Айх хэрэггүй бүсгүй минь. За. Би чиний заяаны ханыг мэдэрлээ. Чиний заяаны хань чинь нэг тийм гаригийн нэртэй залуу байна шүү. Аа, Сугар, Санчир. Биш, тийм гаригийн нэр биш. 7 хоногийн гаригийн нэртэй залуу байна. Аа, Даваа, Мигмар, Нима, Пүрвэ. Нима Пүрвэгээс хол байгаарай. Аа, Бимба. Бимба ч гэсэн тусгүй залуу байна, хэрэггүй. Нэг тийм юу 7 хоногийн дундуур гарч ирдэг нэг ийм гариг байна. Аа, таван гариг. Яг мөн. Ямар гоё юм бэ? Миний заяаны ханыг гаригаа гэдэг юм байна. Үгүй дээ, үгүй. Тэр Гаригаа гэдэг залуугаас ч гэсэн зайтай явсан дээр шүү. Нэг тийм тэрний өмнө хэлсэн нэг нэр байна даа. Нэг... Аа, тавгаа. Яг мөн. Заяаны ханы нэрээ сайн тогтоож аваарай. Ямар гоё юм бэ? Их сайн залуу байна. Маргааш чи төв цэцэрлэгт хүрээлэнд яваад очоорой. Тэнд нэг цэцэг барьсан өндөр залуу зогсож байх вий. Чи шууд явж очоод ямар гоё цэцэг вэ? Энэ цэцгийг хаана худалдаалж гин гэж очоорой. Тэр залуу шууд чамд цэцгээ өгөөл та хоёр сайхан танилцах юм байна. Тэр залуу чамайг сайхан авч явнаа бүсгүй минь. Маргаашдаа чи мөнгөтэй очоорой. Цаадах чинь лизингээ төлөөд мөнгөгүй явж явах юм байна шүү. Та хоёр сайхан амьдарна бүсгүй минь. За. Өөрийгөө шахчлаа. Ямар гоё юм бэ? Ашгүй дээ. Болоо болоо. За яана. Хоо хэзээ ирж байгаа юм бэ? Яава. Дөнгөж сая гараа явчлаа. Хойноос гарыг. Оо ямар балай юм бэ? Мөнгөтэй болчлоо гуруулаа. За ёстой гоё. Та хоёр ямар аймар адилхан болов оо? Төстэй нүү? Ванга эмээ ороод ирсэн бүрстэй яг адилхан. За одоо мөнгө. Одоо ингэсэ. Дахиад үгүй үзүүлье гинэ. Тийм юм байхгүй. Ямар жинхэнэ зөн бэлэгтэн биш үгүй шүү. Үгүй. Би үзье би үзье би үзье. Тэгвэл тэр хүний мөнгийг хоёулаа хуваана заа юу. За. Оо тэр ирж байгаа бүсгүй байхаа. За тэр бүсгүйг үзээд ирчих. Мөнгө тэгээд яаж? За би одоо банк руу очоод та хоёрын мөнгийг данзаар чинь шилжүүлчихье заа юу. Амжилт найзууд. За. За ямар ч яс. Ий юу вэ? Чи манай эхнэр байна шүү дээ чи. Юу отгоо байна шүү дээ. Манай эхнэр лавга чамайг танихгүй. Манай эхнэр байна шүү дээ наадах чинь. Яана. Ямар гоё юм бэ? Сайн байна уу та? Добрый вечер. Чи Леванк гайхалтай. Красивая женщина. Яна би орос хэл мэдэхгүй шүү. Ну ничего, ничего, не беспокоиться. За би монголоор ярьчих. төө Би монголоор ярьчих. Өө за. Би нөгөө Не скажи мне. Юу ч ярих хэрэггүй. Чи чинь нөхрийгөө хайж яваа бүсгүй шүү дээ. Хэн? Би юу? Тийм ээ чи. А тий. Чи нөхрийнхээ төлөө их санаа зовж байгаа юм байна. Хэн? Би юу? Тийм ээ чи. А тий. Чи нөхөртэйгөө амьдраад 20 жил болсон юм байна. Хэн? Би юу? Тийм ээ чи ямар би л байв гэж те хөө. Аа тий аймар тий. Чи хоёр хүүхэдтэй юм байна. Хэн би юу? Тийм ээ чи чамаас өөр хэн байх вэ ямар би л хүүхэдтэй байв гэж. Аа тий. Чи нөхөртөө их хайртай юм байна. Хэн би юу? Тийм ээ чи би л байв гэж те энэ ч одоо. Би чамайг үзээд байгаа юм байгаа үстэй энэ ч одоо. Хэн та юу? Тэгээ би үзээд байна штэ чамайг чинь. Би чинь Оросын зөн бэлэгтэн хүн штэ чи одоо. Хэн та юу? Мэдээч би штэ өөр хэн байх юм бэ ямар чи байв гэж те чинь. Би Жулия Ванг штэ би. Хэн та юу? Би өөр хэн байв штэ энд өөр хүн байхгүй байгаа штэ. Намайг хүмүүс шулам гээд байдгийн штэ би чинь. Хэн та юу? Мэдээч би штэ. Би чамайг үзэж харж байгаа юм байгаа үстэй чинь. Хэн та юу? Өөр хэн үзээд байгаа юм бэ чи би үзэж штэ чи одоо. Йоо. Нөхөр чинь эндээс их хол газар байгааг би мэдэрч байна. Хэн та юу? Би. Чи аль эсвэл мэдрээд байгаа мó чи? Би мэдрээд байна штэ чи одоо. Хэрвээ хүсвэл би нөхрийг чинь яг энд аваад ирж болох юм байна шүү. Хэн та? Би өөр хэн байх вэ хөө? Тий. Одоохон би бүсгүй минь нөхрийг чинь энд аваад ирье заа юу? Хэн та юу? Би. Йоо. Энд нэг юм фантом гүйлдээ саад болоод ах юм аа. Аа. Энэгээр энэ нэг фантом өө энэ өө. Аж байна. Оо, аж чва. Оо, хаана явна? Бат. Аж чва.. Би явуулчлаа бүсгүй. Хэн? Та юу? Би. За, нүдээ аньж бүсгүй минь. Хэн? Би юу? Үгүй тэгээ би ямар нүдээ аних юм бол даа энэ ч одоо. Аа. Би нөхрийг чинь аваад ирье гэж байна. Их холоос би маш их хүч зүтгэл гаргаж ээж авчирна. Хэн та юу? Би өөр хэн байх вэ? Нүдээ аниач дээ. Хэн би юу? Чи би нүдээ аних юм уу даа ямар энэ ч одоо. За, нүдээ аньж. Хэн би юу? Үгүй би нүдээ аних юм уу яшиг зүгээр. Аа за. Би аних юм уу? Ямар уймраа юм бэ энэ ч одоо. Хэн би юу? Чи байхгүй өөр хэн байх юм бэ? Сүүлдээ би шүрэн уймрах шахаж чинь. Ямар төвөгтэй юм бэ чи нүдээ аниул ань болиул бол зүгээр. Тэгэхдээ аньсан дээр. Би аних юм. Чи анаа ань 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 ань. Ах. Би одоохон нөхрийг чинь чи бас юу? Зөрөлтийн машин За. Бүсгүй минь. Би нөхрийг чинь маш холоос авчирч байгаа болохоор нөхөр чинь жоохон этгээд харагдаж магадгүй. Гэхдээ зүгээрээ сэтгэл санаа зүрх сэтгэл нь хിവэрэ юм бэ. Та хоёр сайхан амьдарнаа эмэгтэй минь. Хэн би юу? Ямар гоё юм бэ? Би нүдээ аньчих уу? Нээч болох уу? Би байна би байна би. Юу вэ боёо? Юу өмссөн бэ? Яатсан бэ чи чи? Яах юу худаа цалин цагаагаа хаяад будилж явна будилж явна. Тэгээд бүр хотын захад явж байгаад хувцас унараа алдаад бүр баларсан юм болсон. Яриул их түүх болно. Тэгээд таньдаг нэг эмээ өвөөгөндөө байж байгаад эмээ минь хувцас өгөөд тэгээд яг гэр лүүгээ чам руу очиж явна энэ л дээ. Тэгсэн чи яасан бүү мэд далдын зүүн совин юм уу бүү мэд өөр мэдрэлгүй энд хүрээд ирэх юм. Тэгэлгүй яад юм бэ? Ханаа би сая Оросын зүүн бэлэгчин Жолевангд үзэлсэн байхгүй. Би бүр ингээд шоконд орсон шүү дээ. Тэр чамайг үзэнгүүтээ шууд энд аваад ирсэн байхгүй юу? Тийм үү? Тий. Аа, даанч тийм байх аа. Юу гэж юм тэр? Тэр чамайг гайхалтай залуу байна гэж хэлсэн. Үнэнийг хэлж ил дээ. Намайг уучлаарай. Цалин цагаагаа хаячихаад баяр наадмаар чиний царайг харж чадахгүй. Тэгээд ирч чадсангүй. Ядаж байхад утасны батарей дуусаад сүлжээ унаад. Тэгэхдээ зүрхний батарей сэтгэлийн сүлжээ хоёр хэвээрээ шүү. Гоё хэлжээ минь ээ. Гоё хэлсэн. Харин чамайг аль эрт уучлсан шүү дээ боёо. Уучлсан. Тий. Баярлалаа. Хоёулаа гэр лүүгээ харих уу? Гэр лүүгээ. Тэгье. Хүний хамгийн сайхан зам бол гэртээ харих зам гэж байгаа шүү дээ. Харин тийм ээ. Хөөе сая нааш ирж явчин. Би Ванга эмээтэй жоохон адилхан байна уугүй юу? Харин би чамайг хаана харлаа гэж бодсон. Сая хүүхдүүд энэ Ванга эмээ явж байна, Ванга эмээ явж байна гэдээ намайг тэгээд ирсэн байхгүй юу? Аа. Надад нэг мэргэн санаа төрлөө. Ямар? Танай найзууд дотор хоорондоо маргалдаад ингээд салчих гээд байдаг хүмүүс байдаг шүү дээ. Аа тий. Тэднийг чи мэдээллийг надад өгч. Хооронд нь суулгая тэгэх үү? Яг зөв байна. Ванга эмээгийн өмнөөс аа. Тэгье. Хоёул ямар ч найз нөхдийнхөө хүрээлэл дунд салалтгүй байна. За юу? Яг зөв байна. Явъя. Яа найзуудаа. Хөөш. Нөгөө оюутан цэргүүд мөн үү? Тий. Та нар чи хайчдаг юм алга болчих юм. Зам дээр өчнөө хүлээн шүү дээ. Байдаггүй. Тэгээ наашаа дуран гараас чи энд одоо бүжиглээд байгаа юм уу? Яагаад байгаа ингээд тавуулаа манаргаа зогсож байгаа юм. Тавуулаа. Тий. Наймуулаа байсан шүү дээ. Юу яриад бэ? Та хэн бэ? Би заставын дарга нь байна. Сая бид нар заставын дарга гэдэг хүн тосч аваад байж байгаад ийш явлаа. Юу заставын дарга? Ийш явсан юм уу? Юу яриад байгаа юм бэ? Энэ застав ганцхан дарга байж. Би вэ? Ийш явсан юм уу? Тий. Ямар учиртай юм бэ? Чи аль дарга нь юм бэ? Юу болоод байна манайхаа? Бүр аль нь дарга битгий хэл аль нь хүн бэ гэдэгтээ тулаад биш юм. Буцъя найзуудаа хагаад байна. Энд гадны хүмүүс харагдахгүй л байна даа. Сая өөрийгөө нэг хүн би заставын дарга байна гэж хэлээд ийш явлаа. Оо хоёр нүрээ ирлээ. Тий. А? Хоёр нүрээ ирлээ. Дуудчих. Битгий яв. Наад дуу хоолойг чинь би бас сонслоо. Нааш. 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 Одоо ерөөсөө энэ даргадаа л итгэе. Анхааралтай сонс. Би энд 200 жил амьдрахдаа гадны хүн хараагүй шүү. Дарга тэнд 200 жил амьдарсан хүн байна. Юу 200 жил? Ямар сонин юм бэ? Би 800 жил болоход нэг ч хүн хараагүй. Худлаа тоглосон тоглосон. Чи хаашаа Бага жил дээр өнгөөч. Би алдаг зэргүүдээ. Ийшээ зогс. Та яг дарга мөн үү? Мөө. Хүн мөн үү? Та нар итгэхгүй намайг бариад үзэлтэй. Оо хүн байна манайхаа хүн байна. За алив. Застав алхаад марш. Юу болоод байна манайхаа? Хайран оюутан цэргүүд хичнээн сайхан хөгжилтэй байж байлаа. Та нар наашаа шавж байхаар тэр заставын даргыг төөрүүлчиж болсонгүй юу? Болсонгүй. Одоо ингээд ойрын хэдэн жилдээ амьд хүний бараа харахгүй. Хэдүүлхнээ хээр талд хэдэн биенийгээ хараад зогсож жоохон дээ. Энд хүмүүс байна уу даа? Нээрээ хүмүүс байна уу даа? Үзээ. Хүмүүс байна! Ой. Яава. Ой. Үй. Байж ил тань тоо алдуулах гээд байгаа юм. Энэ алдуулчлаа. Наадах чи одоо шат руу шүүг нь боддог юм бэ? За энэ угаасаа би гар хүрээгүй юм чинь дутаагүй байх. Мә ёо ямар азар та хоёрын мөнгийг үрж эхлээгүй байсан юм бэ? Ах нь өстө баларх гэж штэ. За юу болов? Үгүй ингэлээ. Нөө сая Оросын зүүн билгийн тулааны ялагч Жулия Ванг байна штэ тий. Тэрэнтэй ах нь интернетээр холбогдоод. Тэгээ та ахиад нэг зөн чи өөр дээрээ нэмээд ингээ хоёулаа болоод манай Монголд ирээд хүн амьтан үзэж хараач. Би тэгвэл энэ хавьд бас юм зохицуулъя гэд. Тэгээ би зуучлаа. Хүү хүмүүс чи штэ интернетээр надтай холбогдоод үзүүлье харуулъя гээд ингээд бөө мөнгө над дээр овоороод тэгсэн чинь нөгөө хоёр зөн чинь ирэхээ болиод ах нь ингээ бусд мөнгө хүмүүсийнхээ мөнгийг буцаагаад тараагаа явж байна. Хөөе, наадахыг чи мэдэж штэ. Тэгэл мөнгө өгсөн штэ. Яагаад ирээгүй юм бэ? Ирэхгүй байна, ирэхгүй байна. Аа тийм штэ. Яагаад ирээгүй юм бэ гэхээр манай Улаанбаатарын утаанаас айчлаа. Одоо тэндээс үзсэн юм уу яасан? Ямар ч байсан наад Улаанбаатар чи айгүй утаатай байна би очихгүй гэдэг чинь. Тэгэхдээ ах нь юу яаж байгаа? Бас мессеж бичиж байгаа. Холбоотой байгаа за юу. Хэрвээ дулаан орохоор энэ тэр нааши ирэхээр болох юм бол би та хоёрын оочрыг ахиад урагшлуулъя за юу. За тэгээрэй ахаа за юу. Та хоёр Алга болчих уу? Үгүй. Мөнгөө байлгаж байгаарай. За за. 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 Ээ миний найз. Чамайг бүр түрүүнээс хойш бид хоёр бүр зөндөө ажиглаж харлаа. Чи бүр хүмүүсийг дуудаж ирээл тэгээд мөнгө төгрөг өгөөд явах юм аа? Аа? Үгүй. За нэг ийм учир байна. Маргааш ихэд би нөгөө банкнд лизингээ төлөх хугацаа болчоод байна. Маргааш надад мөнгө хэрэгтэй байна. Лизингээ өгчөө би нөгөөдрөөс чамд мөнгө олоод өгчээ. Хөөе. Тийм байхгүй. Үгүй тийм юм байхгүй гэж за чи мөнгөтэй байж чинь арай унжих. Найз цалингаа хийчихсэн байгаа. 2 хоног бүр цалингаа хийчихэд гэртээ ч очиж чадаагүй юм чи. Үгүй найзууд хар даа би хүнд мөнгө өгөөд байгаа юм биш. Хүнээс авсан мөнгөө буцаагаад өгч байна. Найз нь сая Оросоос хоёр зөн бэлэгч Монголд авчиръя гэсэн чинь хүмүүс надад айгүй их мөнгө өглөө. Нөгөө зөнчд нь ирэхээ боллоо. Би хүмүүсийн мөнгийг буцаагаад өгч байна. Одоо нэг айлын мөнгө үлдсэн байна. Тэр айлын мөнгийг өгчих юм бол энэ асуудлаас ингээ хэл хамгүй салъя. За тэр нэг ганц айлынхаа мөнгийг чи надад өгөөч. Би маргааш хөөе миний зээлийн түүх балархах гээд байна. Ой ой байж сүрэлт юу гэнэ гаднаас яасан гэнэ тодорхой хэрэгтэй юу гэнэ? Зөнч авчиръя гэсэн. Зөнч авчирсан. Тий. Авчиръя гэсэн ирээгүй. Тий. Тэгээ нэг айлын мөнгийг өгөөгүй байгаа юм байна те. Ямар зөнч? Ягаав Жулия Ванг гээд. Аа нөгөө зүүн билгийн тулаан нэвтрүүлгэд ороод түрүүлдэг Жулия Ванг гэдэг нэг өндөр хүүхэн мөн үү? Нэг цагаан үстэй өөрийгөө шулам гэдэг өндөр. Тийм үү шүү дээ. Өндөр гоё хүүхэн байдаг штэ. Мөн мөн. За надад яста мэргэн санаа төрлөө. Чи бид гурав дунд Жулия Ванг вэ штэ. Сүрэлтөө. Лхагваг Жулия Ванг шиг хувцаслаад тэр айлынхаа тухай мэдээллийг чи Лхагвад хэлээд өгч. Лхагва орлоо ганц хоёр юм ярьлаа, мөнгийг авлаа, гурвуулаа хуваалаа. Тэгээ л та. Тэнд ерөөсөө эхнэр нөхөр хоёр байдгийг би мэдээллийг өгье за юу. За тэг. Гэхдээ би хоёр зөнч гэсэн юм аа. Чи нэг зөнч нь болчих. Надтай адилхан зөнч үнэхээр байдгүй. Би тэр зүүн билгийн тулаан нэвтрүүлгийг чи үзсэн. Ёстой байдаг. Байж та. Чамтай адилхан нэг зөнч байна. Ямар? Болгарын зөнч Ванга юм га. Ванга! Тийм шүү дээ нөгөө алс ирээдүйн бүх юмыг зөгнөөд хэлсэн. Хэлсэн зөгнөлүүд нь бүгд дараалан биелсэн. Хараагүй болсон сүүлдээ бүр ингээ сохорцсон нэг эмээ байдаг шүү дээ Ванга гэдэг. Тий. Нэг хар алчууртай Ванга эмээ гэх тийм ээ. Хамаа алга мөнгө олж явбал одоо юу ч болсон хамаагүй за юу. Тэгвэл тэр айлд очих уу? Очъё л доо. Би та хоёрт мэдээллийг нэг ор за юу. Явъя. Хамаагүй юм ярихгүй шүү. Яана цаг болсон биз дээ. За гэр орноо сайхан цэвэрлсэн Огийн хоолоо хийж байгаа. Юу дутаагаа юм болоо нэг л сандраад байгаа чинь. Ямар аймар сандарч байна. Хүй. <laughs> Чи ч одоо хүн сандарч байгаа чи яасан аймар тайван явж байгаа юм бэ? Чи харин өөрөө яагаад сандраад байгаа? Үгүй тэгэхгүй яа юм бэ ханиа. Манай гэрт Оросын зүүн билгийн тулааны ялагч Жулия Ван ирэх гээд байна. Тэгэл яг тэр хүн чинь орж ирэл тэгэл үзэж хараад хэлж яриад гарна үсттэй. Чи битгий сандраад бай. Чамайг сандрахаар би бас сандрах гээд байна. За юу. За тайвшир. Ой хараа. Аа. Юу яад юм уу? Тэр хүн чинь ерөөсөө ингээд хүнийг харж байгаад бүх юмыг шууд хэлэх үү? Тий нэг хараад нэвт шувт хэлнэ одоо. Яана ямар аймар юм бэ? Чи юунаас найдیں? Аа юу хоёулаа тэр хүнээс чи юм асуухдаа тус тусдаа өрөөнд асууж болох уу? Болохгүй. Заавал хамт асууна. За тэгвэл баларх юм байна даа. Саяны нөгөө миний нэг оройтож ирсэн 5 дахь өдрийн оройн явдлыг хэлэх болов уу? Шууд л хэлнэ штэ. Аа чи нээрээ архи үнэртүүлээд ирсэн те? Тэр чинь би асуух юм байна. Вэ тэрий чи хайраа би чамд өөрөө хэлсэн штэ. Найз нартайгаа нэг ганц нэг 100 татсан гэд. Тэр нөгөө хэний Батагийн эхнэрийн найз Цэцэгмаагийн талаар хэлэх болов уу? Яна. Юу Цэцэгмаа вэ? Бичлэг. Бичлэг хийгээд байгаа юм уу? Видео юм уу? Live юм уу? Арих, тамхи. Би нэг залруулга хийе. Миний баруун гарт байгаа бол электрон тамхи, а энэ бол кофе. Тэгэхээр та бүхэн амьдрал Хүүе, хүүе, юу вэ? Болооч дээ тэр харваад л дуулаад явах юм ордон дотор нээрээ. Нээрээ хүй юу вэ? Хүс яваач ээ яана энэ ордноор дүүрэн ялгсан юм уу? Битгий ордонд барилдаад байгаач ээ. Гурал цугаа би сэлээд авах юм аа. Йой, Нүл entertainment. Энэ ордон дотор том морь малтайгаа явж байгаа юм аа нээрээ. Юу вэ? Ядгүйгээр хуралдаад байгаа юм аа. Ингэх тусам би чангарна заа юу. За. Та нар одоо энд entertainment үзүүлж байгаа тэр бүлийн үд хүчний эвлийн соёлын төв ордон дээр тоглогдох Лавга боёо аглуу нарын entertainment тоглолтыг очиж үзээч. Энд оюутан зэрэг Ах нь нөгөө тайлыг заслаа руу хүргэж өгөх ёстой шүү дээ. За амжихаа байлаа за юу. Ах нь нөгөө сумын төв рүү бага юм тариа хүргэж өгөх гээд яарад байна. За та заслаа руу алхаа явчих. Заслаавын дарга чинь та хэдийг тосоод авна за юу. Заагаад очих. Та ерөнхийдөө тийшээ явна. Тэр нэг жоохон төгөл байна уу? Төгөлч биш юм аа, нэг жоохон дэрстэй нэг юм уу? А тэр үү? Тэр нэг юм биш. Хаана вэ? Тэр харахгүй байгаагүй хараад байгаа юм бэ? Гурван махир ийшээ заагаад байгаа үстэй энэ. Аа. Хаалган тавьчвал. За за. За тэр нэг төгөл байгаа биз? Байна. За тэр төглийн чи баруун талаар нь ороогоо чанга ард нь гарлаа чигээр хойш явлаа застаа байгаа. За юу. За. Тэгээ зам зуурч нөөе. Цагаан хувцастай хүн амьтан тааралдах вэ? Болгоомжтой явдсан шүү дээ. Яасан? Энэ авь чи гүйдэлтэй гэдэг байгаа шүү дээ. За. Чи тоглоод байгаарай. За за. За баяртай дүүнэ. За баяртай. Баяртай баяртай. Ард болоод уулзъя. Аа сүртэй юм ярина. Гурван. Баяртай. Баяртай баяртай. Манайхаа хаашаа? Нөө жолооч яасан бэ? Явчлаа. Явцсан уу? Бид нарыг өөртөө алхаа гинэ. Алхах юм уу? Тий. Алхах алхах ямар ч чадахгүй юм биш. Манайхаа ойрд миний энэ далны голоор өвдөд байх юм. Далны голоороо. Тий, яг энэ голоор нь. Чи архи уусан уу? Би уудаггүй шүү дээ. Тамхи татсан уу? Өө тэр чи бүр үзэн яддаг. Хүүхэн эргүүлсэн үү? Ойрд эргүүлээгүй. Тэгвэл чи чинь гэгээрээ далны чинь завсраас далавч ургах гэж байгаа юм биш үү? Оо манайхаа бороо. Ямар гоё юм бэ? Бороо орж штэ арда. Янзтай. Юу орж ийна? Бороо. Юу юм бороо? Маруу чи орж. Юу гэж вэ? Үгүй яах вэ чи бороо газарт орно, газраас өвс ургана, өвсийг үнээ идэнэ, үнээний сүүгийг сан сүүгээр нь маруу чи орж. Аймар сэтгэж байна энэ аа. Бүр алсуураа сэтгэж штэ. Үгүй манайхаа энэ алтан бөгж орж байна арда. За яагаад? Үгүй яах вэ? Бороо орно, борооны усаар гол урсна, голын усаар шороо угаана, шорооноос алт гарна, алтаар бөгж ийн, алтан бөгж орж байна. Йоо энэ бас аймар алсуураа сэтгэж байна. Манайхаа тэмээ орж байна. Боттой тэмээ хоёр боодол өвсдөгөө. За яагаад? За мэдэхгүй мэдэхгүй чи. Яаж бороотой тэмээ болох юм бэ? Тийм ээ. Энэ борооны дараа ямар шумуул гардаг юм бэ те? Ой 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 болио штэ. Наа шумуулаа битгий алаад бай. Наа шумуулны чи биеэр чиний цус гүйж байгаа. Чи хамаатан саднаа алаад байна. За юу гэж те? Цусан төрлөө алаад байна. Үгүй энэ хараа. Инх чингээ нагад зах нисээ явчлаа. За тоглосон юм аа нээрээ. Хөөе манайхаа өчигдөр чинь над руу нэг танихгүй охин залгаад уулзъя гэж. За. Тэгэхээр тгий уулзъя. Хаана уулзъя гэсэн чинь орчуулгын газар гинэ. Гэхдээ тэр охин аймар тэнэг ирээгүй шүү. Чи очсон юм уу? Очсон. Чи бүр тэнэг юм биш үү? Тэ? Чамааг одоо тэнэгийг чинь гайхаж байгаа цаад чинь. Тийм шүү ямар тэнэг энэ одоо. За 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 явах уу? За явъя. Явъя гэснээс би та нараас нэг юм асууя заа юу. Одоо ингээд тавуулаа цэргийн анги дээр очихоор баруун мөр түрүүж алхаад марш гэдэг команд өгөхөөр яаж алхах вэ мэдэхгүй. Мэдэхгүй. За би зааж өгье сураад ав. Номхон зогсож идэл баруун мөр түрүүж алхаад марш гэнгүүт шууд баруун мөрөө урдаа гаргаад. Одоо арай үгүй байлгүй дээ. Зөв. Мэдээч дээ чи бодлоо чигээрээ алхаад гэвэл бид нар чигээрээ алхах штэ. Баруун мөр бүр онцолж штэ. Баруун мөр түрүүж. За баруун мөрний араас явах юм байна. Тийм байна. Тийм. За манайхаа нэг хүн ирж байна. Айгуу нөгөө бидний заславын дарга баг. Та нар ч одоо ямар хаашаа юм бэ? Тэнд зогсцоо даллаад байхад яагаад над дээр ирэхгүй байгаа юм? Харсангүй. Тэгвэл энэ хүн энд ирчээ даллахад яасан юм? Хараагүй л дээ. Далласаар байхад өөрөө гүйгээд ирэх юм байна л да. Медамор. Нэртэйгээр нь хадаг яндар бариад золгочооч. Нэг их хүний амар мэнд асуусан хэн бэ чи одоо? Ард аюу шүү армийн цэрэг үү? Уул ч оюутан хүн л дээ. Цэрэг гуц өмсөөл жоохон гунтчлаа. За тэгээ хэдийд нь оюутан болж мандаад хэдийд нь цэрэг болж гундаад аа. Нэг нүдэнд харагдаж сэтгэлд хоногстол бүү халаач хамаа. Үүрийн таван чигээр хар нүдээ хуулан байж босоод өлийн элгэн дээр аяг карантин ус залгичгаад үе олон хүмүүстэй автобусын дотор жигтэлцээд өглөөнөөс орой хүртлээ өлийн явж байна даа. Болор цомд оруулчихмаар хэл яриа нь хөгжсөн бандиудаа. Чи өдрийн халуун шөнийн хүйтэнд асгарах усан бороо исгэрэх цасан шуурганаар нүд цавчих эрхгүйгээр Монголынхоо амар амгалангийн төлөө хөлийн манаанд зогсож үзсэн юм уу? Барьж идэх нэ өлсгөлөн оюутнууд. Жагсаал. Амь нэгтээ шүү. Оюутан цэргүүд гэдэг байгаа биз? Оюутан гэдэг тодтголоо авч хаяад цэрэг болно шүү. Залуусаа. Номхон. Зэрэгц. Та нар Монгол улсын хилийн застав дээр ирсэн байна. Одоо. Та нар ч одоо яагаад байна вэ? Надад зэрэгцэж байна. Оо солиотой. Ингэж зэрэгцдэг. Орхи. Анхааралтай сонс. Номхон. Зэрэгц. Та нар чи яагаад байна? Орхи. За нөхдүүдээ. Ахмад тушаалтны өгч байгаа үүрэг даалгаврыг биелүүлнэ шүү залуусаа. Номхон. Зэрэгц. Дундаа. Оо яаж яана хөөе? Нэгийг дундаа оруулчлаа. Би дунд нь ороод зэрэгцсэн. Одоо олон жил ер нь шинэ цэргүүдийг хүлээж авсан та. Тэдэн шиг юм оюутан цэргүүдийг анх удаа л үзэж байна. Я орхи. За өндөр намаа хурдан олоодохоо. За өндрөөс нам руу. Хамгийн номхон нь би. Та нар ч одоо өдөржин халуун наранд машин дээр яваад нарссан юм уу? Орхи. Чи тэр цаанаа очиж зогс. Тэгээ өндөр намаа хурдан олоодохоо. За. Хамгийн өндөр нь би. Чи чинь тэнд овоо өндөр байгаагүй лөө. Тэнд намхан байсан энд ч гэл намхан л байна. Чи одоо тэгээ жагсаалын бэлтгэл яаж хийх юм? Алхаад. Гүйгээд гэвэл яах юм? Газар хороо чадахгүй байна л да. Орхи. Тэр цаанаа очиж зогс. Чи энэ дээрээ зогс. Өндөр намыг чинь одоо би л олж өгөх ёстой. Би нэг хэлсэн юмаа хоёр давтаж ярихгүй шүү. Юу гэнэ? Жагсаалаас гар. Би нэг хэлсэн юмаа хоёр давтаж ярихгүй гэж байна. Та сая хоёр давтлаа шүү дээ. Анхааралтай сонс. Би нэг ярьсан юмаа олон давтаж ярихгүй шүү. Яасан гинэ? Би нэг ярьсан юмаа олон давтаж ярихгүй гэж байна. Та сая зөндөө олон ярьлаа шүү дээ. Жагсаалтаа ор. Маргааш та нарыг нэг хал цэргүүдийн гарт өгөө санаа амаръя. Номхон. Зэрэгц. За болоо болоо. Хаашийн байж зэрэгц гэхээр нэг сурамгай аргагүй тахийг ал явах юм. Та нарт чинь одоо юу гэж тушаая да? Баруун мөр түрүү залхаад марш! Би нарсчаад байгаа юм уу? Та нар ч одоо яагаад байгаа юм бэ? Баруун мөр түрүүлж ялах чинь. Тэ? Тэгээд Гоо тэгээ баруун мөр нь яваад баруун мөрнийхээ араас явчихж байгаа байхгүй. Хүүх. Баруун мөрөө түрүүлүүлээд араас нь өөрсдөө жагсаа явчихж байгаа юм байна л да. Одоо ингэж алхдаг та нарт ер нь хэн зааж өгөөв вэ? Би зааж өгсөн. Лаг байна уу? Лаг юм аа, лаг. За баяр хүргэе. За баяр хүргэе. шүү. Бас мэдлэгтэй аа. Мэдэхгүй юм гарвал асуугаарай заа юу. Та ч гэсэн асуувал асуугаарай. Хүү за. За залуу минь. Надад л нэг элдв юм битгий заагаад өгчөөрэй дөө. За тэгвэл өөрийнхөөрөө л явахгүй юу? За нөхдүүд ээ. Циркт ер нь өөрийнхөөрөө дур дураараа явна гэсэн ойлголт байхгүй шүү. Бүгдийг тушаалаар гүйцэтгэнэ. Номхон. Зээ за болоо. Ёстой өөрийнхөөрөө л явахаас та. Сүүлдээ бүр юу тушаахаа ч мэдэхээ байлаа нэр. Зүүн тийш эрг. Овоо. Бас нэг зүүн тийш эргэхээ мэдэж байгаа нь яамаа да. Зүүн мөр түрүүлж алхаад марш. Ой, хүү, хаач, хой. Зүүн мөр түрүүлж алхаад ёстой гүйцэгдэхгүй явах нэ. Хүр зорилчвол газар хагалаа явчих юм байна л даа. Оюун хатан цэргүүдээ гэж ингэж агс. За болоо та нар гараа. Аашаа би хүний хийж байгаа болгоныг дуурайгаад ах юм. За нөхдүүд ээ. Та нар Монгол улсын хилийн застав дээр ирсэн байна. Одоогоор хилийн застав дээр байгаа цэргүүд амрах нь амраад хилийн манаанд гарах нь гарсан. Бид хэдээс өөр хүн энд алга. Ийш тийшээ тарж бутарж ганц нэгээрээ явахыг хориглоно. Бөөндөө нэг дороороо байх хэрэгтэй. Манай энд нэг тийм хий үзэгдэлтэй газар гэж ярьдаг шүү. Ялангуяа шинээр ирсэн хүмүүсийн нүдэнд янз бүрийн юм харагдаад эхэлбэл нэг дороо бөөндөө хамтдаа байсан дээр ойлгосноо? Хүний нүдэнд юу ч харагдаж. Чиний цаана хэн байна? Та нар энэ зургуулаа ирлээ. Ой тавуулаа. Энд байна уу? Энэ ч харин овоо цэрэг үү. Хий үзэгдлийг өчиглөө явуулчихдаг. За нөхдүүд ээ. Энэ хүн энд өнчин цагаан гэж байшин байгаа. Тийшээ хэзээ ч битгий зүглээрэй. Намайг энэ застав дээр ирсэн анхны өдөр хүүхэд маань аава энэ цагаан байшинд юу байдаг юм бэ очиж үзье гэхээр нь нээрээ тэгийгээ дагуулаа явсан чинь тэр цагаан байшинг очиж олж чадсангүй. Буцаж ирэх замдаа төөрч будлаад арайгийн застав дээр ирээд хүүхдээ унтуулаа явуулах гэсэн чинь хүүхэд маань унтдаггүй. Аава орон дор нэг хүүхэд орчоод намайг унтуулахгүй байх гэдэг юм даа. Юу яриад байгаа юм бэ миний хөө? Орон дор нь хэн ч байхгүй штэ унтаад өг гэд ингээ харсан чинь орон дор миний хүүхэд хэвтжээ. Аава та энэ орон дээр байгаа хүүхэдтэй юу яриад байгаа юм бэ гэдг юм. Би бүр аль хүүхдээ авч унтуулахаа ч мэдэхгүй атсан шалаанд орж ирсэн. Ээжээ. Цаашаа. Өнчин цагаан руу хэзээ ч битгий зүглээрэй. Тийшээ яваад эргэж ирсэн хүн ой санамжаа алдаад солиордог гэж ярьдаг шүү. Ойлгосноо? За. Хий юм харагдаал эхэлвэл бөөндөө нэг дороо байсан дээр. Юу дуугараад байна? Зүрх, зүрх, зүрх. Хэний зүрх? Миний. Чи ч уул нь их л зоригтой цэрэг шиг харагдах юм. Цаагуураа бол үхэж гинөө. Үнэнээ хэлсэн чинь сайн байна. Маргаашнаас эхлээд та нарыг цэргийн амьдрал хүлээж байгаа. Өнөөдөр нэг бүгдээрээ оюутан цагаа зурсаад үзэсгэлэн зохион байгуулах уу? Тэгээ л та дарга, тэгээ л та. Тэгвэл дарга уг бүсгүйчүүд байсан бол гоё доо. Бас нэг бүжиглэхэд бас аа. Урамтай. Хилийн застав дээр ирчээд юу бүсгүйчүүд нэхэд байгаа юм бэ? Тэгээд чинь дундаа зогсож байгаа хоёр сайхан эмэгтэйг яах гээд байгаа юм? Аа? Юу аа гэж. Дулмаа над дээр. Дулмаа хаашаа хараад байгаа юм бэ? Дулмаа над дээр. Дулмаа над дээр. Нэрээ мэдж байгаа юм бол хүрээд ирэлтэй. Дулмаа болцсон. Ирина над дээр. Ириночка над дээр. Ирина зоригтой алх. Зоригтой алх л даа. Зоригтой алх. За ингээд нэрээ мэдж байгаа хоёр сайхан бүсгүй маань хүрээд ирлээ. Залуусаа хоорондоо танилцаад үзэсгэлгээ эхлүүлье. Би нэг ойрхон гарчаад хүрээд ирье. За. За, цэрэг тэгвэл хоорондоо бүжиглэдэг шүү дээ. Дарга! Дарга тултал авчлаа. Ёо ёо. Мотор нь тасалсан байхаа. Магадгүй шүү. Түлш ажилладаг байлгүй дээ. Манайхаа хэн бэ? Нөгөө орны дээр доор байсан хоёр хүн үгүй юу? Гаргаа урдч хоёр бай. Хоёр ороод ирсэн. Биш биш. Доогуур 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 доогуур. Доогуур дарга. Дарга өнчин цагааны хоёр. Хоёр ороод ирсэн байж тээ юм чулуун хиймтэй. Чулуун хиймтэй хоёр хүн урд чинь байна. Та нар ч одоо хил дээр ирчээд янз бүрийн юм хэрэглээд байгаа юм биш үстэй арай. Үгүй. Би та нарыг хоорондоо бүжиглэ гэсэн байх аа. Хөгжим. Хоорондоо бүжиглээч ээ залуусаа. Үндэстнээ эхлүүл. Танилцацгаая. Манай заставын эмч сувилагч хоёр. Сайн уу? Йоо. Өглөөнөөс хойш л бүр оюутан цэргүүд хэзээ ирэх юм бэ? Оюутан цэргүүд хэзээ ирэх юм гэж асуугаад байсан. Хамгийн гоё хувцсыг өмсөд ороод ирсэн байна. За, үеийнхэн залуус байна. Хоорондоо танилцаад үзэсгэлэнгээ эхлүүлье. Би хөлийн манай эрхчээд хүрээд ирье. За, танилцъя хэн билээ? Бүжээ. Ирина. Боё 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 ямар. Дарга нь Ирина гэдэг нэр өгөөд. За, оюутан цэргүүдээс аялууны мэндчилгээ хүргэе танаас за юу. За. За охидуудаа ингэнэ. За. Одоо гэрт байдаг гарын доорх материалаар ирсэн зочдоо хэрхэн уйдаахгүй байх вэ гэдгийг харуулна за юу. За. Энэ жишээ нь одоо жимсний таваг байна. Энэ нойлын бөглөөс гаргадаг юм байна. Энэ хүүхдийн тоглоом бөмбөр байна. За юу. Оо, ямар хөөрхөн юм бэ? Ой, ямар хөөрхөн юм бэ? Эй! За ямар байна? Гайхалтай. За бүсгүйчүүдэд зориуд аа манайхаа үйлчлэг Сайн байна уу? Сайн байна уу? Би хамт бүжиглж болох уу? Болдгоо яг уу? Аа, баярлалаа. Шинэ цэргүү те? Тий, шинэ цэрэг. Аа, намайг Уянга гэдэг. Уянга. Аа, би эндхийн хилтэй. За, за. Хүш, би чамайг гэртээ нэрээ хоолнд уриад чи ирэх үү? Очно штэ. Ямар хоол идмээр байна? Оо цадчихвал хамаагүй. Юу ч яадгийг их л байлаа. За. Чи хөөрхөн юм аа. Баярлалаа. Би чамд ёстой ухааны алдалд дурлаж байна. Угаасаа ухаан муутай юм шүү. За юу гэж дээ? Ингэж чамайг хэн гэдэг? Отгоо. Өө тийм үү? Тий. Манай дүүгээс Отгоо гэж шүү дээ. Өө тийм үү? Танай дүүг чи ингэдэг юм. Аа? Аа? Манай дүү хэн гэлээ? Харин би мэдээ. За за за. Сайн уу? Сайн. Чам Facebook байгаа юу? Байгаа. Instagram. Байгаа. Twitter байгаа юу? Байгаа. Хөөе, найзлал байгаа мó? Хаанаас таттээ? Мэддэггүй мó заставаас татаж авдаг штэ. Чи бид хоёр бүжиглээд байна уу? Барилдаад байна уу? Барилдангаа бүжиглэнэ дээ. Хөөе, би нэг юм асуух уу? Тэгээд ч. Түрүүнээс хойш хараад исэн чинь танай тэр хоёр найз чинь ганц ганцаараа бүжиглээд байх юм. Ядаж хоорондоо бүжиглэхгүй. Хоорондоо юу гэж байгаа юм? Хүнтэй л бүжиглэж штэ. Байхгүй дээ шүү дээ. Ганц ганцаараа шүү дээ. Болоороо застав эмч сувилагч хоёртой. Хөөе, ямар сонин юм бэ? Заставын ганц эмч чинь биш дээ. Тэр хоёр эмэгтэй алга урт үстэй. Хүш та нар чи арай хийн үзэгдэлтэй бүжиглээд байгаа юм шиг үстэй. Юу гэж байгаа юм бэ? Яана би нэг л хайгаа явчлаа. Чи намайг гэрт хүргээд өгч. Хамаа. Надад ч айгүй эвгүй санагдаад явчлаа. Хаана гэж хаана? Ойрхон өнчин цагаан. Орхи. Байр бариндаа. Дарга өнчин цагааны эгч дүү гурав ороод гарлаа сая. Аа биш. Нэг нь нөгөө хоёр бол биш. Тантай бүжиглэдэг бол биш. Та бүжиглэсэн шүү дээ нэг нь те. Би хэнтэй ч бүжиглээгүй шүү дээ. Би зүгээр өөрөө өөртөө ганцаараа л бүжиглэсэн шүү дээ. Өө дарга боль доо, та танилцуулсан шүү дээ. Би та хоёр руу заагаад эмч сувилагч хоёр гэж хэлээ үстэй. Өө тэгвэл бүр өнжин цагааныхан бүлгээрээ орж ирсэн юм те. Энд гадны хүн байсан юм уу? Байсан, гурван эмэгтэй, гурван. Энэ байж ийшээ явцсан. Та нар эндээс хаашаа шүтэн яваарай. Би ойрхон гараад хүн байна уу юу харчаад байя. Манайхаан юу болоод байна? Аа? Уг нь цэргийн анги чинь танкийн анги, их мууны анги гэж байдаг үстэй. Чи одоо аймшгийн анги юм уу юу юм бэ? Би мэдийг ойрхон бай. Аа нөгөө юу яасан штэ, нөгөө Батагийн төрсөн өдөрт хоёулаа очисон чинь эхнэрийнх нь найз гэдэг нэг хүүхэн чиний хажууд ойрхон суугаад тэрийг л ярьж байна. Чи ер нь их сонин байгаа шүү. Шинэ машинтай болоод шинэ жолооч аваад удахгүй намайгаа соличих юм биш үсттэй та. За юу гэж тэ хайраа, би бүх юмаа шинэчилсэн чинь чамайгаа шинэчлэхгүй штэ. Чи л өөрөө хуучраад байгаа болохоос. Яг ноот. Ноогүйгүй. Эртэд би утсыг чинь үзээд мессежин дээр нь юу байсан гээч? Хайраа чамайгаа үнсье. Чи бол хамгийн дур булаан бүсгүй гээд нэг эмэгтэй рүү бичсэн байсан. За наадах чи ёстой надад ямар ч хамаа байхгүй шүү. Үгүй яагаар хамаагүй дээ. Чиний утас юм байгаа зү. Би яаж мэдчихэв, тэгээ надад ухаалаг утас чинь ухаантай юм болохоор өөрөө карманд явж байгаа л бичсэн байлээ шүү. Ямар аймаар ухаалаг утас вэ? За хайраа чи битгий намайг хардаад байл даа. Чи битгий худлаа яриад бай, хүүхэд хуурж байгаа юм шиг. За хайраа хоёул одоо маргалтгаа больё. Одоо сайхан юм ярья. Энэ жил хайрын улс төрд хүч үзээд гарчих юм бол хоёулаа сайхан амьдарна шүү дээ. Тийм ханиа нэрээ гоё за. Яг уу. Тэгэхдээ харин нэг л юманд их санаа зовж байна. Юунд? Ямар ч боловсролгүй хайрын улс төрд гараад зүгээр болов. Чи 40 40-өөс сургуульд сурч исэн гээ үсттэй. Тий, сурч исэн. Тэгээд Би тэгэхдээ чамд сурч исэн л гэж хэлсэн болохоос төгссөн гэж хэлээгүй шүү дээ. Дандаа сурж байгаа тал дундаас нь хаячихдаг юм чи яах юм? Энэ олон жилийн турш намайг хуурсан юм уу тэгээд чи? Харин чамайг битгий хэл, Монголын ард түмнийг хуурах гэж зогсож байна. Хүн байна уу? Ор ор. Орох уу? Ой яана ирлээ. Аа яа яа яа. Үгүй ма азтай хүмүүс цаанаас өөр юм. Гялалзаад шал өөр харагдаж штэ. За ингэсэ. Нөгөө хоёр зүүн бэлэгч маань ирэхгүй гэж яагаад ирэхээр болоод. Тэндээс одоо үзсэн юм уу яасан? Өвөө Монголд ёстой нэг айлыг үзэхгүй бол ёстой болохгүй байна гэх. Тэгээд тэр нь танаах болж таараад өгөө. Заашгүй. Ерөөсөө танаахыг үзчихээд л явахаар боллоо. Буцахаар болсон. Уучлаарай, би нэг найзаагаа дуудсан штэ. Үй өөр хүн үзэж харахгүй. Ханиа нөгөө Отгоо нөхөр сүдэртэй болсон гэсэн бөө поривлээ тэрийг асуу гэсэн байхгүй юу? Э тэгээ хайраа би энэ хүнд чи айгүй их мөнгө төлж байгаа тэр Отгоо чи мөнгөтэй юм уу? Өөрөө мөнгө төлнө үү? Мөнгөтэй. Тэр хүн нь бол мөнгөтэй л юм байна л даа. Уг нь мөнгөтэй юу? За би яг хуу зөнч нартайгаа бас ярилцъя. Үзэх нь үү яах нь? За. За тэгээд мөнгө ярьсан дээр нэг юм ярьчих. За. Одоо нөгөө тэр хүмүүс чинь ирээд эхнэр бид хоёрын асуусан асуултанд буруу зүрүү хариулаад сэтгэл санаанд жоохон нийцэхгүй байх юм бол би өөрт чинь төлсөн мөнгөө буцааж авна шүү. За юу тий. Хоёулаа угаасаа тэгж ярьж тохирсон шүү дээ. Тэгэхдээ гайгүй байх уу гайгүй байх тий. А тэгээ бас нэг юм байна. Би тэр хүмүүсийг чинь ерөөсөө зурагтаар л харж исэн болохоос яг ингэж нүүр тулж уулзаж үзээгүй. Тэгээд нэг бас нэг сайн итгэж өгөхгүй байна заа юу. Тийм болохоор үнэхээр одоо мэддэг юм уу үгүй юм уу гэдгийг шалгах үүднээс ганц хоёрхон амархан юм асууна шүү за. Шалгаад байгаа юм уу? Яагаад байгаа юм? Тий шалгана. Яахын хөөрхийг шалгаж малгаж. Юу хөөрхийг? Тэрийг та нэг хөөрх хэлээд ах юу гэдгийг. За тийм ээ тий тэр мундаг хүмүүс одоо тий. Тэгэхдээ бараг манай зөнч нар та хоёрт бараг асуух асуулт үлдээхгүй болтол чи одоо хэлчих байлгүй дээ. За. За их хүндэтгэлтэй байгаарай заа юу. За. Ерөөсөө танаахыг үзчихээд л тэгээ шууд Солонгос руу ниснэ. За. Айгу тийм оочир дараал ихтэй байна. За одоо ингээд би танай гэрт урья. Ингээд би танай гэрт өөрийгөө шулам хэмээн нэрлэсэн Оросын 15 дахь удаагийн зүүн бэлгийн тулааны ялагч хадагтай Жулия Вангийг би урьж байна. Ну, здравствуйте, дорогие монгольские друзья. Хөөе. Энэ хэлийг ойлгодоггүй. Тий. Яасан? Хэлийг ойлгохгүй байна. Наа чи ямар хэлээр ярьдаг билээ хөөе? Оросоор яриад байна. Ну, хорошо, что мы здесь встретимся. Зүгээр монголоор яриач монголоор. А, на монгольском языке, да? Тий, та монголоор ярихгүй юу? Ну, хорошо, попробуем. На монгольском. За зүгээр монголоор ярьчих дөө. Оо, шууд ингэ ярьчихдаг юм уу? Төгс хүн шүү дээ. Гайхалтай. Цус сорогч 2 3 цус сорогч мэдрэгдэж байна. Чи Монголд ямар юмны цус сорогч байдаг юм бэ? Тэд нар чинь л ийм аймаар юм ярьдаг үсттэй. Аа, аллага. Аллага мэдрэгдэж байна. Тэнд ч гэсэн бас. Алдлага мэдрэгдэж байна. Энд бас аллага болсон байна. За чи хөөе хамаагүй юм ярьж ээж наад яриандаа чи өөрөө ороогдовдоо дараа нь. Ингэж ижил итгүүлж үнэмшүүлэх хэрэгтэй үстэй. Аа, цус сорогч. Цус сорогч мэдрэгдэж. Уучлаарай, та цус сорогч гэж юу яриад байна? Шумуулаа, шумуул. Хоёр, гурван шумуул цус сороод яг энэ ханан дээр буусан байна. Хойноос нь илдэж яваал пад. Хөөрхөн шумуулууд чарлаа л явсан байна. Шумуул чарлана гэж ямар юм байдгийг. Би мэдэрч байна, мэдэрч байна. Над мэдрэгдээд байна. Аа, юу тэнд та юу мэдрэв вэ? Тэнд ямар нэг юм болоогүй дээ. Харин тий. Тий. Тэнд болсон л байсан даа. Яг энд. Яг энд. Аллага болсон байна. Энэ байшинд урд нь өөр хүмүүс амьдарч байсан байх юм. Оо, үгүй. Энэ байранд шинээр нь эхнэр бид хоёр орсон юм. За тэр олон юм ярьж байгаад одоо ороогдож байгаа байхгүй юу? Яаж яхад битгий доёг доёг гээд хоёр тийш олгиод айл та чи. Аа, энд яахын аргагүй л урд нь өөр хүмүүс амьдарч байсан байна даа. Харь хэлтэнгүүд мэдрэгдэж байна. Барилгачдаа, барилгачид. Одоо энэ тансаг байшинг ямар хүмүүс барьсан бол оо? Оо, энэ хятад барилгачид барьсан. Тэд нар барилгаа барих явцдаа яг энд амьдарч байсан байна. Аа. Хавханд орсон хулгана. Пад. Хулганы үхэл аллага гэж харагдсан байна л даа. За. Энэ байшинд эрэгтэй, эмэгтэй хоёр хүн амьдардаг юм байна. <laughs> За, ёстой уучлаарай. Та энэ удаад буруу хэлчлээ, алдчихлаа. Энэ байранд гурван хүн амьдардаг. Эхнэр бид хоёрын нэг дүү.